Дуур утасгаар Монгол улсын эрх чөлөөт иргэн танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэн төвшүүлье. Энэ бол Нарнаас Томоо подкаст. Нэгэн хэмнэл, нэгэн хэм байдлыг. Яг одоо үдэж бүхнээс дөрөнд хамтдаа подкаст эхлүүлцгээе. Living Yours. Сайн бацхан өрхөн мөн сонсогчдоо Нарнаас Томоо подкаст тиймээ ээлжит нэгэн дугаарыг хөвгөлхөд бэлэн болсон байна. Бид бүхэн өнөөдөр та бүхэнтэйгээ Art Life-ийн гүйцэтгэх захирал гантуулга ахыгаа урьж оролцуулсан байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За, хэн өдрийн мэндийг хүргэе? За, манай зочны урилгыг хүлээж авсанд маш их баярлалаа. Төрөлхтөө урьж оролцуулж гад төлөх баярлалаа. Би яг түрүүн хоёулангийнхын подкаст эхлэх юм нь бол яг танд илэрхийлсэн. Тэгээ би өөрөө яг ингээ механик инженери оюутан учраас яг мэрэгжлийн хэллэгүүдийг бас хэлж мэдэхгүй байгаа шүү гэдэг яг ингээ анхааруулсан. Бас сонсогчдоос энэ яг урьдчлаад хэлхэн зүйтэй баг. Тэгээд гандлуу байх бид хоёр маань өнөөдөр тэр тусмаа ерөнхийдөө залуучууд руугаа чиглэлсэн юм уу, санхүүгийн холбогдлолтой нэлийн асуудлуудыг бол ярилцаж за хөтлөгч миний хувьд өөртөө бас маш олон мэдлэгийг олж авч сонсогчдоос энэ нэг амт хуваалцахыг бол маш их хүсэж байгаа. За окей, хоёлаа тэгвэл яг таны эхлээ бизнесийн гараанаас эхлэх үү? Энгийн за хоёлаа бүр оюут наснаас эхлэх төөх үү? Юу нэг ягаад өнөөдрийн энэ бизнесийн салбар руу анх орсон юм бэ гэдэг. За би за бүрийг хуваараа ингээд бизнес хийсэн гэх юм уу? За бизнес гэж хэлэхэд одоо яг зөв юм буруу юм мэдэхгүй. Гэхдээ ямар ч гэсэн 10 жилдээ бол би за 8 дугаар ингээд тухайн үед 10 жилийн хүүхдүүдэд нэг мэрэгжлийн тусгай мэрэгжлийн тим одоо мэрэгжил олгох тим нэг тусгай курс явсан. Нэг үлээ хоёр үлээр л дараалж. За тэгэхэд нөгөө сурагчид бол тухайн үед одоо мужаан, тэгэл токерч, тогооч, үсчингоо сайхан одоо ойдлчин энэ төргээд айгүй олон юм мэрэгчлүүдээс ингээд нөгөө тухайн үед бол нэг юм 8 дугаар ангийн 6 ангийн хооронд нь яг ингээд тэр мэрэгчлэр нь хойлоо яг 6 мэрэгчлэр салгаж ингээд залууч одоо хүүхдүүдийг тийм мэрэгчл олгуулж ирсэн. Тухайн үед миний хувьд бол яг өрчин гоо сайхны мэрэгчлийг сонгоод тухайн ангид орж одоо сурж исэн. За тэгээд мэдээж нөгөө нэг сураад одоо онлайн хувьд мэдлэгээ олоод авах хэрэгтэй. Дадлах хэрэгтэй. Тэгээд практик дээр гар. Тийм практик дээр гардаг. За тэгэхэд бол ингээд эхэндээ бол нөгөө нэг одоо ярихад бол тийм сонь сонсогдож байгаа юм аа. Тэгэхээр тухайн үед одоо 90-р оны сүүл үеэр бол сургууль дээр өсөө цэсулаагүй ирж болдгоо байсан. Өсөө цэсулаагүй ирэхлээр ингээд нөгөө хичээл эрхлэгч ч юм уу буцаагаад өсөө цэсулаа тэрэг явуулчихдаг. Тэгээд тухайн үед бол бүх өсчэд бол хаач чдсэн 500 төгрөгөөр өс засдаг байсан. Сурагч халимг гээд. За тэгээд эхэндээ бол яг тэр сургуулийн нэг давхарт байсан өсчний ангийн кабинет бол ингээд яг үрчин шиг ингээд тогтчулцсан. Тэгээл хүүхдүүд яг ингээд нөгөө хичээлээ тараал ингээд нэг дадлах хийдэг. Тэгээд тухайн үед бол манай нөгөө хичээлийн эрхлэгч ингээд нөгөө бага ангийн хүүхдүүдээс ингээд өснө арзаац хүүхдүүдийг оруулж ирээд энэ хүүхдийн үсийг засгээл. Ун цаанаас нь уу? Тийм. Тэгээл одоо яг биднэрийн хувьд нэг талаасаа ингээд нөгөө тэр чинь практик болчихоо. Тэгээд чи ингээд нөгөө засаад ингээд ирэхдээ сүулт ингээд үс айгуугаа застдаг болоод ирсэн. Тэгээд ирсэн чинь нэг хүүхэд үсээ цэсулчаад мөнгө өгсөн. За тэгээд танд тий одоо 300 төгрөг чөлөө ингээд өгөөд итгэлээр нөө цаг. Тэгээд тэр чинь өдөөс хойштой ерөнхийдөө ингээд тэр нөгөө өсчний кабинет ингээд хов болсон гэдэг. Боё хичээл тарчад хов болсон болчтой. Тэгээд тэн дээр ингээд дадлах хийчих болно, харчиж болно. Тэгээд бид нэрээ бодлохоор ер нь дадлах хийгээд ингээд нөгөө мөнгө авч болох юм байна гэдэг тий. А тэнгүүд нөгөө ангийн өгч ингээд ангийнхаа өгчтэй ингээд эсвэл явсаар га цүлдэ ингээд нөгөө нэг 300 төгрөг өрсцдэг болсон. Хүүхдүүд тохоо хүүхдүүдийн өсөйг. Аа тэгэнгүүт яадаг гэсэн хэрэг тэ чи бүгд гадаа очиж зарах одоо нөгөө засахлаар 500. Аа энд 300-аар засахлаар хүүхдүүд болохоор аав ээжээсээ 500 төгрөгөөр өсөөдсөл ингээд 500 төгрөгөөр аваад тэгээ над дээр гэж 300-аар цол. Тэр үлдсэн 200-аар одоо юу гэдгийг ундаа авдаг, гөөхий авдаг, сүүлд тэ нөгөө сайга тоглоом тоглодог юм ингээд нөгөө хувийн мөнгөтэй болчтдаг. Аа миний хувьд ч гэсэн бас ингээд нэг юм эхний тэр одоо ангийнхаа нэг хоёр найцтай ингээд нэг 300 төгрөг бас аваад мөнгөтэй болчихж байгаа байхгүй. Тэгээд тэрнгээрээ бас ялгаагүй тэгэл нэг 10 жилийн хүүхдийн юм хань тэгэл нэг гоохи ундаага сагааны тоглоомны газар ороод тэгээд сагаа тоглоомны газар оронгууд ингээд миний зассан толгоноод ингээд бүгдээ яраа таны уран бүтээлүүд тий соочод. Тэгээд ямар ч яссан нэг тийм муу уул үсчин байгаагүй. Тэгээд гэхдээ бас үсчин болох магадлал бол байсан биз шүү дээ тэнд. Тий тий. Тэгэл нөгөө хожим ингээл тэр чинь
За нэг жил орчим л. За нэг жил ч үрэг юм аа. Тэр ингээ 8 дугаар нэг төгсөлөө л явсан. Тэгээд тэр нэг хичээл нь бүгдээрээ хаагдцсан. Бүр та өөрөө 8 дугаар нэг хүртлээ гэсэн үг юм. Тий. Би 8 дугаар анги. Тэгээд тэр чинь тухайн үед ингээ нөгөө ямар ч хоримтлол үүсгээг өөртөө тий. Яг л нөгөө яг л хүүхдийн сэтгэлээр яг өөрийнхөө дуртай бүх юмыг юм дүрэл тий. Одоо тэр нэг сникерс гэдэг юм ингээ өөрөө хөдөлж аваад гэсэн үг дийдик тэр дуртай тэр дур мураа ингээл яг бийлүүл тий. Тэр мөрөдлөө бийлүүлж байгаа ч юм уу яг тэгээд дусчихдаг юм билээ. За тэгээд тухайн үед бол ер нь ингээд санхүү тооцоодоо явах юм бол мэдээж тэр чинь ингээд нэг дараа нь ингээд бодоод байхлаар тэр их мөнгөийг те ингээд хөрөнгөлүүлсэн бол эсвэл тэр их мөнгөийг авсан бол би ингээд дугуй авч болох байсан байна. Тэр мөнгө их мөнгөийг одоо хөрөнгөлүүлсэн бол энэ пүүзийг авч болох байсан биз дээ гэдэг чинь ингээд дараа нь ингээд нөгөө тэр чинь 10 жил сурч явахтай ингээд бодоод эхэлж байгаа байхгүй. Тэгээд эргэлээр ер нь бол ингээд энэ санхүүгийн чиглэлийн мэрэгчлэл өөрөө их хэрэгтэй мэрэгчлэл юм байна гэдээ манай ээж өөрөө яг санхүүч тэгээд их хэрэгтэй мэрэгчлэл байна шүү гэдээ тэгээд яг 10 жилээр одоо төгсөөд тэгээд сонгож байсан. Юу нэг бодит амьдралаас өөрөө мэдэрсэн мэдрээ сонголтоо байсан гэж ойлгох юм шүү, тэ. Тий. Яг хөө мэдээж өөр ингээл нөгөө яг бүр 100% ингээл зориол санхүүч болно гэж ингээл нэг одоо чөтгөд исэн юм бол байхгүй. Гэхдээ ямар ч байсан энэ бол санхүүч мэрэгжил бол өөрө хэрэгтэй мэрэгжил альж одоо аль салбар дээр очиход юм тэнцэх санхүүч гэдэг бол хэрэгтэй мэрэгжил гэдгийг бол тохойд ойлгоцсон байсан. Оюутан байж байгаа хугацаанд ерөнхийдөө хөдөлмөр эрхэлжсэн одоо бидний хар яраагаар бол одоо цагийн ажил гэж хэлдэг шүү дээ. Эсвэл өөр байгууллагууд яг юм мэрэгжлээр ажиллах ч юм. Тийм. За 10 жилээ төгсөөд хамгийн эхлээд бар одоо зөөгч хийж үзчихсэн баранд. Тэгээд бармен хийж үзчихсэн. За тэгээд FM дээр хөтлөгч хийж үзчихсэн. За завгөр өмсөж үзчихсэн. Тэгээд ер нь бол ингээд нөгөө хийх барилга дээр ажиллаж үзчихсэн юм байна 10 жилдээ бас. Барилгын хар ажил. Одоо ингээд барилга өрх чинь ингээд нэг том помп тавиал ингээд нөгөө миксерээр ингээд нөгөө цементтэй зураал тэгээд ингээд барилга барьж штэ. Тухайн үед тэр 90-ад оны сүүлд бол яадаг байсан гэхэлээр газраа ингээл нөгөө нэг цементиг нэг ах зуураал дээр нэг ах ингээд нөгөө нэг тоосох юмнууд ингээд өржийдэг. Тэгэл тэр хоёрын хоорон ингээд юм давнуург дээр нөгөө цементиг нь тоосхыг ингээд зүгээр аюух тийм хар ажлууд хэрэгтэй. Тэгэл тэрэн дээр ордог ус. Тэгээд тухайн үед бол миний хувьд яг нөгөө энэ ажлуудыг хийгээд байсан гол шалтгаан нь өөрөө юу юм одоо юу гэдгийг амьдрал хэцүү ч юм уу те одоо мөнгөгүйтэй биш зүгээр л өөрөд юм бит заасан өөрийн гэсэн яг тийм мөнгөтэй л болох тийм сонирхолтой. Магадгүй яг тэр нөгөө хүсчээгээ тэр нөгөө мөнгө өөрийн яг хэрэглээ өөрийн их мэдл яг тэр мөнгөтэй байсан тэр мэдрэмж над их таалагдсан тий. Тэгээд энэ өөрөө эргээд дараа дараагийн одоо ажил хийх тэр сонирхлыг бол аяа хөдөлж өгчсэн. Яг оюутнаасаа ингээд төгсөөд за ингээд бидний боловсруучсан болоо гарлаа. Яг ингээд диплом бариад тэр үед тань яг бизнес яг хэрхэн эхэлжсэн бэ? Та хоёр яг бизнесийн салбар руу анх тэгэхэд яг би чинь за их сургуулаа төгсөөд тэгээд шууд хас банк руу орсон. Хас банкын тейлерээр. Тэгэхээр энэ яг хав бизнес гэхээсээ илүүтэйгээр яг л анхны эдийн засгийн санхүүч үний хийж болох сонгож болох одоо мэрэгчлүүдийн л одоо банкер болно гэж хас банкнд орчихсон. Тэр бол яа тэндээс хэдэн жил ажилласан бэ? 5 жил ажилласан. 5 жил ажиллаад. За тэгээд одоо бол яг өнөөдөр бид нарын бас подкаст эхлэхдээ бол яг илэрхийлсэн тий Ардлайпи гүйцэтгэх зэрэглээ гэдэг үг илэрхийлсэн. Энд дээрээс би одоо бол яг манай санхүүгийн мэрэгчлэлтэй залуучуудад их хэрэгтэй зүйлсүүд бас ярилцаж эхэлнэ. Тэгээд одоо бол надад ч энэ хэрэгтэй зүйлсүүд айгүй хэрэг одоо. Ундрагт гаргана хойлоо. Бид нэг их шууд ажлын байран дээр гараад залуучууд ихний нэгээс хоёр жилд айгүй гоё юм дэврэн байдаг тий. Одоо бүгдийг нь л зохицуулаад өгөө, бүгдийг нь л өстө болгоод өгөө, халаад өгөө, ураад өгөө гэдэг. А тэгтэл 2 жилийн дараа ч юм уу яг урсгалтай нэг мэтгэд ингээ орцсон байдаг. Өнгөлөл ингээ ажил дээр ирээд нэг хуруугаа дарддаг, оройл нэг хуруугаа дараад явдаг. Тухайн ажлын яг тухайн нэг цагтаа бол тэр яг ажиллаач юм шиг, гүүч юм шиг зогсон байдалтай. А хийх ёстой миний хийчээл яваадаг шүү дээ. Тийм хүсэл эрмэлзэл байхгүй болч дээ. Энэ яг жишээлбэл шалтгаан юу юм бэ? Нэгдүгээрт, хоёрдугаарт тэгвэл яг ийм байдлаас та жишээлбэл залуу ажилч тань хэрв тийм нөхцөлд ордог бол яаж гаргадаг вэ? За, миний хувьд яг тийм тохиолдол
их байгаагүй юм байна. Тэгтээ яг нэг жишээ хэлэхэд ер нь бол ажилдаа хандах хандлага гэдэг л өөр айгуу чухал. Хийж байгаа ажлыгаа тухайн үедээ өрөөсөө хийж чадах боломжоор одоо 100% юм уу те 120% өргөд ачилж боيو нөгөө ажил тухайн ажлын байр чамаас шаардж байгаагаас илүү чи өндөр шаардлага өөртөө тавьж ажиллах. А дээрэс нь тухайн ажлаа одоо ажилласаа 100% бас давхар өөрийгөө хөгжүүлэх. Ажил болгон ямар нэгэн байдлаар чамд ямар нэгэн мэдээлэл мэдлэг өгч идэг. Харилцаа холбоог бий болгож идэг. Тэгэхээр энэ талаасаа бол би ингээд нэг чинь анх яг Кас банкны тейлер болоод ажиллаж байхдаа яг Кас банкны тейлер гэдэг ажил дээр бол хамгийн төвлөрч. Тэгээ одоо ажилдаа 100% сэтгэл хандлал. Одоо жишээ нь яг тухайн үед ингээд хамтад зарим нэг ажиллажсэн ажилчид бол нөгөө хийж байгаа ажилдаа дурггүй те. Аа би одоо юу гэдэг юм мастер зэрэгтэй үжиж би ийм ажил хийхгүй байсан. Тэ одоо ингээд тейлер хийгээ сууж явах гэдэг ч юм уу те. Би одоо тэр төвийн тэр нэгж рүү ороод бүтээгдэхүүн хөгжлөл рүү орох байсан. Эсвэл тим менежер хийх байсан ч гэдэг юм ингээд нөгөө тухайн яг өөрийнхөө одоо хийж байгаа ажлыг голоод байдаг. А тэгэхээр тухайн үнээс ямар нэгэн бүтээмж гарахгүй. Ямар нэгэн тийм нөгөө хэрвээ чи үнэхээр нөгөө нэг амжилттай өөрийгөө хөгжүүлээд мөн өөрийнхөө карьерийг бас ингээд дэш юм өсөлттэй байлгая гэж бодох юм бол чи бусад ажиллаж байгаа усудаас илүү ажиллаж ийж чи тэр боломжийг олж авна шүү дээ тий. Тэр тал руугаа ингээд нөгөө тэхийн тул чи өөрийнхөө өдөр тутмын хийж байгаа одоо ажлыг ажил дуртай байх хэрэгтэй. Аа тэгээд тухайн альбан байгууллага компанийхаа хэрэгжүүлж байгаа төсөл хийж байгаа шинээр ингээд зорж байгаа төлөвлөгөө компани болгонд байдаг. Компани болгон яг л ингээд нөгөө зорилгоудаа тодорхойлоод ийм ажлуудыг ийм төслүүдийг хийнэ гэдэг ингээд зориод явж идэг. За тэгэнгүүт тэр зорилт дотор одоо компани эзэн эсвэл захирал те тэр хүмүүсийн хувьд хамгийн чухал одоо энэ бол миний хамгийн одоо гол зорилго. Энэ бол миний хамгийн чухал мөрөөдөл гэж харж бодож үзэж байгаа. Тэр одоо төлөвлөгөө, тэр төслийг нь одоо амлаж авах хэрэгтэй. Ахтаж өөр чаддаг байх хэрэгтэй тэгэхэд бол. Чадахгүй юм аа амлаж аваад унгачих юм бол ч гэдгээд бүр хинч байхгүй болно. Эсвэргээрээ чи үнэхээр чадна. Чи тэр ажлын төлөө өөрийгөө 120% дайчлаад ажиллана гэж үзэж байгаа бол өөрийгөө дайчлаад одоо тэр нэг хамгийн чухал тэр төслүүд дээр нь яг чухал компани дээр нь ороод ажиллах хэрэгтэй. Энэ бол өөрөө эргээд чи тухайн ажил дээр хийсэн ажил болгон чиний хамт олонд яг компани хэмжээнд мэдрэгдэхүйц тийм одоо ажлууд болж ирэх байхгүй. Аа миний хувьд одоо чинь ингээд нэг хас банкнд ах одоо Mastercard, Visa картыг ингээд нэвтрүүлэх ажил эхлээд за тэгээд картын төв байгуулагдаад ингээд дөрвөн ажилтныг сонгоод явход бол яг тэр дөрвөн ажилтны нэг нь өсөө картын төв менежер гээд аа дээрээ нэг захиралтай нэгтлэн тэгээд нэг арилгач үйлчлэгийн нэгчлэнтэй. Тэгээд хэлж яхад бол тухайн үед арилжааны банкнд одоо гурван том үйлчлэгээ байсан. Аа зээл, хадгаламж, мөнгөн гуйвал гадаад орны байгууллага. Гүүгүү. Бүр ингээд аймаг салбар хооронд. Аа. Хүмүүс ингээд нөгөө хөдөөнөөс оюутнууд руу ингээд мөнгөн гуйвал. Одоо нэг гуйвалга явуулахдаа 600 төгрөгийн шимтгэл төлөө. Тэгээд мөнгөн гуйвалга явуулах тийм үйлчлэг байсан. Төхөөрөмж шимтгэл айгүй өндөрөөс юм тий. Тий. За тэгээд өдөрчөнд тэгээд өөр ингээд мөнгө шилжүүлэх тийм нэг боломж байхгүй. Яг хувь хүн одоо хөдөөнөөс мөнгө шилжүүлэхэд тухайн хүний овог нэр бичээ. Тэгээд ингээд нөгөө хүүхдтэй за чи яг тэр хас одоо Сүхбаатарын талбай хажуудлын хас банкнаас очиод иргэний өмлөгөө үзүүлээд тэгээд нэг код хэлээд тэгээд мөнгөнд дүнгээ хэлээд мөнгө авдаг. Өөр салбар дээр очих юм бол мэдхгүй тэрийг. Гүр тийм. Тэр өөр айгүй том үйлчлэг байсан. Айгүй эрэлт хэрэгцээтэй. Хүмүүс айгүй их ашигладаг. Ийм байж хэдэн он юм бэ? 2004 он. За тэгээд тэгж яхад тэр би яг нэг тейлер хийж явахтай юм мэдсэн байхгүй яг тейлер тухайн үед тейлер хийж исэн хүмүүсийн ер нь ажлын ачааллын бараг 60-70% нь тэр мөнгө гуйлгын мөнгийг нь гаргаж өгдөг. Тэр ингээд нэг манай хас банкчийн ингээд яг нэг
Мойс, Тис гэдэг ингээд нэг олон сургуулиудын хүмүүлэг энэ гэдэг сургуулиудын дунд байдаг. Тэнгүүд яг ингээд нөгөө нэг манай салбар дээр чинь ингээд битүү очроод байдаг гэсэн байхгүй. Тэгэл бүгд тэрэ аав ээжээс хөдөөнөөс ирж байгаа тэр мөнгө хуулгаар авахсан л болсод. Тэгээд бүр тэрэнд нь сүултэн зориулаад ингээд айгүй олон аваараад тахт бүр хас бөхэ гэдэг бүр ингээд тусдан салбар нээж өгч дээсэн шүү дээ. Зөвхөн тэр үйлчлэгэн зориулаад шүү дээ. Тэгэхээр яг тэр мөнгөний гуйлга гэдэг үйлчлэгээг өөрөө ямар үйлчлэгээгээр жишээ нь одоо байхгүй болгосон юм бэ гэхлээр төлбөрийн картаар. Тийм байна. Төлбөрийн картаар яагаад байхгүй болгосон юм гэхлээр яг Хас банк анх төлбөрийн картыг ингээд нэвтрүүлж байхад одоо чинь худалдаа хөгжлийн банк ч юм уу, Голомт банк одоо төлбөрийн картаа нэвтрүүлсэн байсан. Тэгвэл нийгэмд яг тэр төлбөрийн картыг харах өнцг нь болохоор ерөн жоохон тийм нэг баян тансаг хэрэглээтэй ч юм уу те нэг бизнесмени хэрэглээч гэдэг юм уу ерөөсөө ингээд нэг тэгээд тийм ингээд одоо ойлголт тогтцсон. Энэ бол ингээд энгийн одоо ажил хийж байгаа хүнд ч юм уу те энэ бол үнэтэй зүйл гэдэг талаас ингээд айгүйх ойлголт төгцсөн. Тэгээд тэрийг нь бол ерөнхийдөө өөрчлөе гэж. Тэгээс гэхлээр нэгэн тал одоо жишээ нь тухайн үед төлбөрийн карт бид нэр ингээд нөгөө жилийн хураамжийн үзэхэд 30,000 төгрөгөөр ингээд нэг картыг ингээд жилийн хурамчтай авах боломжтой байсан байхгүй. 30,000 төгрөг. За тэгэнгүүт нөгөө талдаа тэр мөнгөний гуйлга явуулж байгаа аав ээж сартаа хамгийн багтаа нэг удаа тэгээ хоёр удаа тэгээ бүтэн өвлийн турш ингээд тэр чинь ингээд 600 төгрөг төлөв мөнгө шилжүүлээд байж тээ. Тэгвэл нийлүүлээд ингээд бодоод үзэнгүүт тэр чинь 30,000 төгрөгөөс ингээд давчих байгаа байхгүй. Шилжүүлгээнд мөнгөний гуйлганд өгч байгаа мөнгөнийх хэмжээ. Тэгэнгүүт хөдөө орнотхийн бүх салбарууд руу тийм сурчлага явуулаад угаасаа төлбөрийн картанд орлого хийхэд ямар нэгэн шимтгэл төлдгөө. Төлбөрийн картнаас зарлага авахд ямар нэгэн шимтгэл төлдгөө байсан. Тэр чинь бүр ингээд нөгөө төлбөрийн картаа хүмүүст хэрэглүүлэх гээд рекламаал ингээд жоохон буруу хийгээд одоо хөрөх цэгэл буруу хийгээд исэн болохоос ш. Төлбөрийн карт ингээд үнэн айгүй хэрэглэхэд их гоё байсан байхгүй юу? Мөнгө хийхэд үнэгүй, авахд үнэгүй. Хинч мөнгө хийж болно тэр төлбөрийн карт руу хаанаас ч хийж болно. Төлбөрийн картаараа ханас ч чод бэлэн мөнгө авчиж болно. Тэгээд яг өнөөдрийнх шиг бас ийм үйлчлэгээний газар болго ингээд ийм төлбөрийн POS машин бол байгаагүй яг тухайн үед бол. Тэгэхэд за ямар ч хэлсэн та зүгээр л хүүхдтэй нэг ийм төлбөрийн карттай дебит карт авч өгөөд тэгээ сар болгон ямар ч төлбөр шимтгэл төлөхгүйгээр зүгээр л орлого хийгээд таны хүүхдч угаасаа энэ карта Улаанбаатар хотод энд уншуулад одоо өссөн үедээ өссөн газараа ингээд бэлэн мөнгө болгоод ямар ч хэмтгэлгүй аваад байна. Таныг удаал 30,000 төгрөг төлчих. Тэгээд бүтэн жилийн хугацаанд энийг ашигла. Гэе явцгаа. Тэгэхэд бол эхний 1 жилийн хугацаанд бол бид нэр 70,000 карт хэрэглэгчтэй болж байна. Энэ бол тухайн үедээ бол яг Mastercard-ийн яг Монгол нэвтрүүлсэн хамгийн амжилттай нэвтрүүлэлт гээд тэгвэр Mastercard-аас шагнал авч ирсэн. За тэгээд дараагийнх нь болохоор ер нь бол байгууллагуудын цалинг картаар тавьж эхлэв. Энийг бас ер нь бол хас баг хамгийн төрүүлж хийсэн гэж боддог. Яг хэн төрүүлж хийснийг одоо манайх төрүүлж хийсэн гэхээр үгүй манайх төрүүлж хийсэн гэж хэлэх л байх. Гэхдээ манайх хамгийн төрүүлж ер нь бол яг тэр төмөр замын одоо ажилчдад зориулаа тий. Угаасаа ингээд нөгөө тэр ажилчдын цалинг тавихгүй ч тусдаа нэг цалингийн нэгтлэнгаас гадна нервтай. Тэгээ яг ингээд нэг юм цалин буух өдр болонгууд ажилчд нь нөгөө нервийнхаа үүднээс ингээд жигс зогсчихоод ингээд гар усга зураад авдаг тусдаа нэг ингээд ажилтан ингээд нөгөө цалинжуулаад байгаад байна шүү дээ тий. Тэгэнгүүт тэр процесс тэр гарч байгаа компаниуд дээр гардаг тэр зардлуудыг бүгднийг багц болгож байгаа. Та зүгээр энэ гаргаж байгаа энэ зардлуудаараа зүгээр ажилчтай энэ картыг өгч. Тэгээд чагсаалтаар нь та цалингийн ингээд банк руу өгчих юм бол бид нэгээд ажилчтай чинь картанд нь мөнгөний чинь. За тэгээд энэ хүн ингээд бэлэн бусаар тохиоч чинь бас ингээд бүр бэлэн бусаар үйлчлүүлэх юм бол бонус оноо гэдэг үсэн байхгүй юу. Ингээд төгөргийн тэнгүүд тийм манаанууд өгдөө гэдэг. Тэгээд байгууллагууд ингээд нөгөө чи асар их хэмнэлт гарч ирж байгаа байхгүй ингээд орон тооны хувьд ч тэр тий ажилч тэр ингээд ажлын бүтэн нэг өдрийг ингээд цалингаа авахгүй алдчих байгаа байхгүй сэтгэл ханамжийн хөвцөн дээ. Тийм тэгээд сэтгэл ханамжийн хөвд ч тэр ингээд байгуулгын одоо нэг банк дээр очивол ATM дээр очивол ингээд мөнгө авах боломж нээлттэй байна гэдэг чи өөр айгуу том давталч байгаа байхгүй. Тэгээд дээрээс нь заавал бэлэн мөнгө шаардлагагүй бол тэрийг ингээд байлгаж хийж болно те. Хэлээ цэвэрхэн хэрэглэ. Одоо тэгээд эргээд харахад
өнөөдөр бэлэн мөнгөөр цалингаа тавьж байгаа байгууллага байна. Одоо бол байхгүй шүү дээ. Одоо бол байхгүй шүү дээ. А гэтэл тухайн үед чи энийг ингээд одоо тэр 4 5 он бид чи ингээд энийг яриад явах гэж таа нэрэ. Хүмүүст ойлгуулах гэж бас хэцүү юм болдгоос байгаа байхгүй. Тэгэхэд одоо бол нөхцөл байдал бол шалгуур болсон. Одоо ингээд мөнгөн гоёлох гэдэг үйлчлэгээ байхгүй болсон байгаа зү. Тэгэхээр энэ өөрөө юу илжин гэхээр нэгдүгээр миний тэр нөгөө теле байхад авч ирсэн бэлэг мэдээлэл намайг картын төвд ороод хөгжүүлэхэд маш хэрэгтэй байсан. Тэр бүтээгдэхүүнүүдийг хөгжүүлэхэд. За тэгээд одоо эргээд тийчэн карт хөгжүүлнэ гэдэг маань бол өөрөө одоо бол ингээ банкны бол хамгийн гуравт хамгийн том үйлчлэг бол өөрөө төлбөрийн картны систем болчихлоо шүү дээ. Тэгээ ингээ харах юм бол тухайн ингээд нэг банкны хамгийн чухал төсөл гэж харж ирсэн зүйлтэй хамгийн шинэ бүтээгдэхүүн нь өөрөө төлбөрийн карт байсан. За тэгээд тэрийг одоо ингээ хэрэгжүүлээд явхад те одоо менежерээр нь байсан хүн бол өөрөө гэдэг талаас ингээ банкны дотор хүн болгон одоо намайг харж байгаа байхгүй миний хийсэн зүйл гаргаж ирж байгаа одоо бүтээгдэхүүн те гаргаж байгаа амжилтууд болгоныг хүн болгоны нүдэн дээр байна. А энэ яасан гэхээр яг цаг үеэ болол яг тухайн байгууллага компани хамгийн чухал төслийг нь өөрөө амлаал аваад тэрэндээ өөрөө 120% дайчлал зарцуулсан байгаа байхгүй. Тэгээ өөрийнхөө өмнө ажиллаж исэн туршлагаа бас 100% дайчлаа. Ингэх хэрэгтэй. А нөгөө талаасаа хэрвээ би яг гоё тэр чи төлбөрийн картын системийг амлаж аваал те амжилтгүй болгоцсон бол яах вэ? Карт нь зарч чадаагүй одоо юу гэдэг нь хандлага буруу чиглэлээр үгүй хөжүүлтийгээ тодорхой хугацаагаар хойшлох нь. Тийм хойшлцсон бол тэгэл магадгүй нөгөө урам хугараат ч юм уу те ингээл яваа. Тэгэхээр а гэтээ энэний буруу нөрөө хийн гэхэлэр би өөрөө л буруу хэрвэ жишээ нь өөрийгөө 100% ажиллаж чадаагүй амжилт гаргаагүй бол те. Тэгээд тэрэн дээр л өөрийгөө нэг дайчлах, өөрийгөө харуулах тал дээр бол айгүй сайн байх хэрэгтэй. Яг түрүүний яг таны илэрхийлсэнчлээ яг ингээ банкнд ороод би өөрийгөө ингээ 100% 120% ингээ дайчилсан гэж тийм. Тэгвэл та одоо өнөөдөр яг тань дээр ажилд ороод ирэх гэж байгаа нэг залуу боловсруу хүн байлаа гэж бодъё л да. Тэр хүнээс та яг хамгийн чухал 5 уур чадварыг нэх нь. Тэгвэл та яг ямар 5 уур чадвар нэх вэ? За 5 уур чадвар гэж хариулахаас өмнө ер нь бол одоо чинь ингээд дараа дараагийн ингээд яг ажилтаар гаргаж байгаа шийдвэр нь шүү дээ тийм. Энэ бол өөрөө эргээд яг суурин өөрөө мэдлэг байх хэрэгтэй. Хүн өөрөө мэдлэгтэй байжээж дараа дараагийн шийдвэрүүдийгээ зөв чанартай гаргана. А мэдлэг мөн одоо толгой хоосон хүн бол одоо 1000 хөдөлмөрлөөд хэцүү. Яг л одоо боловсрол гэдэг зүйл бол өөр ингээд нөгөө шат байхгүй одоо ингээд дунд дээд те ингээд нөгөө авч ирж байгаа мэдлэг болгон чи ингээд нэг шат дэше ахаал яана гэсэн үг. Тэгээд одоо ийм нөгөө трамплин буюу ингээд нэг дэше өсөрдөг те. Яг чиний их сургуулийг төгсөөд авах тэр хамгийн сүүлийн мэдлэг чинь чиний яг амьдрал руу ингээд өсрөх одоо тэр өндөрлөг чи хэрэг юм толгоо руугаа хийж авч чадна. Тэр хэмжээгээрээ чиний өсрөх зэ хаал өндөр чинь өөрөө өндөр байна. Тэгээд чи өөрөө илүү хүчтэй өсрөн те. А тэгээ мэдээж одоо өсөлтийн явцд бол одоо ингээд хит хит шүү дахиад үргэлжлүүлээд сурна штэ тий энэ бол цогцлтгоо сурах гэж ярьдаг тий. За 5 уур чадвар гэх юм бол мэдээж одоо юу гэдэг огт танихгүй хүн ороод ирэхэд тэр хүний одоо юу гэдэг олон хөдөлмөрч байх хэвээр тийм үү. За хөдөлмөрч байх хөдөлмөрч байх би юугаар дүгнэх хин. За чи өнөөдөр нэг өдөр надтай нэг хөдөлмөрлөөд гэх юм уу тий одоо юу гэдэг надтай ажиллаад гэж тийм байхгүй шүү дээ хэцүү. Тэгээ нэг өдөр нөгөө хүн амар мундаг ажиллаа тэгээд ажилд орно гэж байхгүй тий. Тэгэхээр энэ хөдөлмөрлөж байдлыг юугээр одоо компани удирдлага дүгнэв гэхлээрэ хөрл сурлах. Энэ хүн сурахтаа өөрийгөө хөгжүүлэхдээ яаж хандсан? А тэгвэл энэ хүн эргээд амьдралдаа ажилдаа ингэж л хандна. Хамгийн ихний дүгнэлт. Тэгэхээр одоо нөгөө нэг сурах нь бол өөрөө аягүй чухал. А мэдээж одоо яг гэн сайн сургууль явуул зүгээр. А аягүй мундаг сургуулийг төгссөн гэд. А гэхдээ одоо яг гэн голч дүн нь аягүй муу ч юм уу те байх юм бол энэ бол өөрөө тийм сайн зүйл бол биш. Одоо яг гэн маш сайн сургуулийг маш муу төгссөн. Эсвэл маш муу сургуулийг маш сайн төгссөн хоёр хүн яг зэрэг ингээд алийг сонгох вэ гэдэг юм бол миний хувьд бол
тэр маш муу сур одоо маш муу жоохон муу сургуулийн одоо тэр маш сайн төгссөн одоо ажилтныг нь би энэ нэг өөр хөдөлмөрч занг нь одоо тэгэж дүгнж гаргаж мэдээж мэдлэгтэй байх хэрэгтэй. Дахиад мэдлэгээ хөдөлгөхлээр яг тухайн ажлыг гүйцэтгэх хэрэгжлийн ур чадвар нь байна уу? Дээж дахиад аль сургуулийг төгсөн боё энэ ч өөр ингээд нөгөө сурал руу орно. Тэнгүүд яагаад нэг ажил олгогч нар ингээд сургуулийг хараад идэг өгөхлээр энэ хүн бол өөрөө нэг мэдлэгийн суур боёо ингээд 10 жилээс эхлээд эн чинь ингээд мэдлэгийн суур нь маш сайн тавигдсан байна тий. Тэгжээж энэ хүн чинь 10 жилээ төгсөөд конкурс өгөөд энэ ундаг сургууль руу орсон байна. А тэгээ энэ сургуулаа одоо ингээд ийм ундаг төгссөн байна тий. Гэдэг тэр нөгөө нэг одоо мэдлэгийн суурийг нь харж. За тэгэнгүүт энэ өөрөө эргээд миний ажилд одоо ажилтанга сонгож авч явахт юу хэрэгтэй гэхээр аа за энэ хүн би ингээм сургаад ах юм бол айгүй хурдан ажиллаа сураад ах юм байна гэдэг тийм нэг ойлголт авчаа. Энэ бол нэг гурдах одоо шалгуур буюу хурдан суралцах чадвар. Ялангуяа энэ бол өөрөө нөгөө нэг сүүлийн үеийн нөгөө нэг одоо 2030 онд шаардлагадах хүн болгоноо шаардлагадах чадвар гэж байна шүү дээ. Хурдан нөхцөл байдалд одоо тасах хурдан зүйлийг өөрийн болгож авч өөрөө сурах тэ чадвар. Эргээл энийг нөгөө нэг чинь ажил дөнгөж орж байгаа хүн бол дахиад ялгаагүй. Өмнө одоо юу хоёлоо огт уулзч үзээгүй хоёрын байхад би чинь сурлагаар чинь л дүгнэн шүү дээ ер нь бол. Сурлаг гэдэг чинь ер нь ажил байхгүй тий. Тэгэхээр л бүх юмыг бол тэндээс дүгнэн. А хүмүүс бол за ингээд сэтгэл байхад тий ингээд сүүлийн үед нэг тийм хандлага болсон шүү дээ. Нөгөө сэтгэл байхад мэдлэгээр явах үед гэдэг баг тийм хандлага руу орчиход байгаа. Миний хувьд болохоор тийм шээ. Энд дээр бол яг нөгөө сэтгэл бол чухал уу чухал. Гэхдээ мэдлэг бол өөрөө чухал. Илүү чухал. Илүү чухал. Яг сэтгэлтэй хүн одоо юу гэдгийг маш сайн тийм мэрэгжлийн урч одоо нэг шаардахгүй те. Одоо жолооч ч юм уу эсвэл өөр юу юм те. Үйлчлэгч ч юм уу те. Ингээд зөөгч хийж байгаа хүн ч юм уу. Окей, тэнд бол ингээд нөгөө сэтгэл байх болно. А яг ингээд чи ингээд дараа нь тэр ажилтныгаа ингээд хөгжүүлээ, дараагийн төвшин дээр аваачих. Тэр ажлууд дээр хүрэхэд энэ хүний мэдлэг нөгөө суурь нь өөрөө хүрхүү гэдэг чинь тий. Энэ өөрөө тэр хөгжих тэр чадвар нь байна уу гэдэг байга аргуй чухал байхгүй. Тэр энэ өөр ингээд өөрийгөө хөгжих чадвар байгаа. За тэгээд мэдээж харилцааны чадвар, өөрийгөө илэрхийлэх чадвар. Ялангуяа энэ одоо очив энэ нийгэмд бол өөрийгөө илэрхийлэх чадвар, бусдад илэрхийлэх чадвар бол өөрөө маш чухал. Би ч гэсэн таны энэ дээрээс дэвтрийн бараг дүүртэл ичиж авч байна юм. Ингээд таны би яг түрүү асууж байсан глобал SEO гэдэг тий. Аха. Энэ тэмцээний тухай яриач та. Яг ямар учиртай юм бэ? Ямар шалгуурын тэмцээн байсан бэ? За, глобал SEO тэмцээн чинь өөрөө 2009 онд болж исэн тэмцээн. Тэгээд а биш 2008 онд болж исэн юм байна. 2008 оны яг ихээр 2 сард илүү 3 сараад эхэлж исэн юм байна. За тэгээд тухайн үед бол ерөнхийдөө яг одоо энэ нэг Монгол HTTP-ээр гарч байгаа Apprentice Show-ны тухайн үед бол яг Америкт Donald Trump одоо бууж байгаа Америкийн эрхлэгчтэй Donald Trump-ийн Apprentice гэдэг шоуг бол анх эхлүүлж исэн. За тэгээд яг энэ шоуны ерөнхийдөө хуулбар нь гэж хэлж болно. Тухайн үед бол одоо Монгол улсын эдийн засаг маань бас тийм том болж чадаагүй байлаа тий. Тэгээд ялангуяа энэ телевизийн салбар ч гэсэн бас нэг гадны контентийг тэр одоо мөнгөний төлөө авчих тийм боломж ус хязгаарлагдмал байлаа. Тэр утгаараа бас яг тэгтээ тухайн үед бол яг зах зээлийн одоо телевизийн салбартаа нэлен одоо бас том тоцогддог одоо EBS телевиз тий. EBS телевизээс одоо жишээ нэг авиаслык Америкчуудыг бол Монгол хэлбэр лүү оруулаад universe based song гэл тээ. Аа яг apprentice-ийг бол одоо чинь global SEO ч юм ингээд нөгөө Монголын ярс үзэгчдэд энд контент хүрэх хэрэгтэй гэдэг утгаар нь ингээд нэрийн өөрчлөлт явуулсан. Ерхэтэй бол тухайн үеийн apprentice гэдэг хэлчихв бол. Ялагч. Гүй. Гүй юу? Тийм би яг сүүлийн 5 гэж хатгаа хасчихсан. Аха. Тэгвэл яг тухайн үед танаас яг энэ 5 шалгуурыг тавьвал та өөртөө одоо яг нэг дүгнэлт өгвөл яг би энэ тавтай бол хүрнэ гэх байсан. Энэ хүрнэ.
оюутан байж байгаа хугацааны таны алсын хараа мөн өнөөдрийн яг таны яг энэ цаг хугацаанд хүртэл яг алсын хараа тэр биш яг тэр алсын хараанд байж чадчихна та. Энэ бол яг миний ойлголтоор болохоор бид нэр ингээд цаг үргэлж ирээдүг үгээсээ бид нар харж мэдэхгүй тийм. Гэхдээ яг ямар тааш нэг зориг тавьдаг алсын хараа бий болгодог. Гэхдээ бид нэрийг илүү цаг хугацаа явах тусам шин шин боломжууд үүсдэг, шин шин сорилтууд бий болдог. Тэр болон дээр бид нар тодорхой хэмжээг нэг заримдаа хазайдаг, өөрчлөлдөг тийм зүйлсүүд гардаг штэ. Тийм. Аа яг одоогийн ингээд алсын хараагаа харах юм бол за миний хувьд бол ингээд айгуу том ер нь банкир болъё тийм. Банкны захирал болъё гэдэг тийм. Яг тухайн үеийн одоо оюутан их сургуулаа одоо төгсөөд орж ирж байгаа залуу болох зүвчнэл одоо зориг өрөөдөл гэх юм уу дотроо бодож исэн зүйл. Аа тэгээ явцын донд энэ бол өөр айгуу том өөрчлөгдөд шинэ мэдлэг мэдээл ер нь энэ санхүүгийн салбар чинь ганцхан банк гэдэг зүйл те байдгүй юм байна. Энэ чинь банкны захирал за банк бол өөрөө энэ санхүүгийн нэг хэсэг болоод явж байгаа те. Энд дээр бол одоо ингээд хөрөнгөний зах зээл гэдэг зүйл гарч ирж байгаа. За энэ дээр нөгөө хөрөнгө оруулалтын сангууд орж ирж байгаа тийм. За тэгээд одоо энэ нөгөө цахим одоо финтекийн одоо шилжилтүүд орж ирж байгаа. Гэх мэтлээ ингээд нэг асар олон нөгөө нэг мэдлэг мэдээлэл би өөрөө нэг ажлын ажиллах явцтай бол олж авч байгаа. Тэр талаасаа бол ингээд нөгөө нэг одоогийн хийж байгаа ажилтаа бол сэтгэл хангалуун байгаа юм уу? Хангалуун байгаа. Яг миний хийхийг зорж байгаа, хийхийг хүсэж байгаа ажил мөн үгүй юм уу? Тэгээ манай арт лайф маань бол өөрөө яг нэг хувийн тэтгэврийн сангийн чиглэлээр одоо үйл ажиллагаа явуулдаг. Одоо хувийн тэтгэврийн сан болно л гэж ингээд явж байгаа юм байгууллага. Одоо яг apprentice энэ бол яг одоо гарч байгаа шоу контент байгаа учраас бол мэдээч хаалттай ярих зүйл тий. Та нэг дугаар дээр ингээд байж байгаа учраас. Гэхдээ яг асуухыг хүсэж байгаа зүйл нь одоо таны өнцгөөс шүү. Одоогийн төвлөгийг нь apprentice оролцож байгаа оролцогчдоос ч юм уу тий. За apprentice-ийг бүр болоод үзэх юм бол одоогийн гүйцэтгэх захирал болохын тулд тэдгээр хүмүүст ямар ур чадвар байх хэрэгтэй вэ? За яг хөө тэрийг одоо ингээд нэг гүйцэтгэх захирлууд ямар ур чадвар байх хэрэгтэй вэ гэдгийг тодорхойлох нь ч одоо би тодорхойлгоно одоо яг зөв буруу юу гэдгийг сайн бодоод байна. Гэхдээ мэдээж бол нөгөө бусдад өөрийгөө ойлголдог чадвар айгуу чухал. Бусдыг манлайлах чадвар өөр айгуу чухал. Алсын хараа өөр айгуу чухал. За тэгээд мэдээж нөгөө нэг мэдлэг гэдэг зүйл манад өөр айгуу чухал. Одоо гол суурь маань тий. Тэгээд туршлага өөр айгуу чухал. Ямар ч туршлагагүйгээр үгдэн гүйцэтгэх захирал хийгээд бол хэцүү. Тэгэхээр ажлын ямар ч бүх ширн шатны туршлага байвал их хэрэгтэй. Аа тэгээд үргэлж суралцагч байх хэрэгтэй. За тэгээд хөдөлмөрч чадвар. Хөдөлмөрч байх. Тэр яг тантай ингээ яг ярилцаж байхад хөдөлмөр за мөн мэдлэг гэдэг зүйл бүр ямар жохол юм бэ гэдэг би бас толгойгоо зөхиөл яг л хүлээж авч шүү. Ахаа. Ер нь одоо чинь яг 10 жилээс эхлэв те. Энэ бол өөрөө нөгөө би л өөр 10 жил яг онц төгссөн. За тэгээд их сургуулаа бас онц төгссөн. Тэгэхээр нөгөө тэгээд нөгөө хийж байгаа ажил болгондоо одоо гэдэг нөгөө хүн ингээд нөгөө онц одоо авахын төлөө буюу онц гэдэг маань бол өөрөө ингээд нөгөө ажлыг төгс хийхдээ илүү нэг болом сайн хийхдээ нэг хүсэл эрмэлзэл мөрөөдөл тэр талаасаа бол ингээд эргээд нэг яг тэр нэг 10 жилд авсан суур хүмүүжилтэй суур хандлага их сургуульд авч байгаа тэр суур мэдлэг суур хандлага бол өөрө тэр чигээрээ ингээд амьдралын төвшөнд гараад ирэхлээр яваад идэгэн байна. Тэгэхээр яг залуучуудаа бол гол хэлэх гээд байгаа санаа нь бол өөрө энэ та бүхний одоо яг энэ оюутан наснда тий сурж байгаа зүйл өөрөө эргээд маш чухал аа. Дахиад хизээч одоо юу гэдэг нь буцаж ирээд за яг тэр хэсгийг очиад дахиад сурчих гэдэг тийм боломжууд биднэрт бол байхгүй. Тэгэхээр тэрийгэ маш сайн сурж авах хэрэгтэй. Одоо нөгөө чанартай тий диплом гэдэг зүйлийг зүгээр ингээд гадна авцын хараад өө чи ийм сургалт өгсөн юм уу гэдээ ингээд авдаг биш тий. Яг тэр доторхтлын оноо тий ямар одоо үнэлгээтэй байна гэдэг нь өөрөө маш чухал. Тэгэхээр өөрсдөө зүгээр ингээд нөгөө дипломын төлөө биш 4 жилийн өнгөрөх штэ илүү нөгөө мэдлэгийн төлөө 4 жилийн өнгөрөх дээр илүү анхаараа л гэж байна.
Энэ одоо яг нэг үг ярих юм бол манай оюутан залуучуудын хувьд бас яг яригддаг гэсэн яриа л да. За голч явах эртгэл шиг төгсөж яваа тий. Ажлын байранд өргөөсө шал өөр гисэн гэдэг яг бусдын яринаас ч юм уу тий. Скол яг практик дээр гарч ингууд бидний нэг онлайн зүйлсийг зарим тохиолдолд ашиглаагүй үед тэгээ ярилцсан явж байдаг. Шал өөр. А гэхдээ чиний над оюутан үед сурч байгаа юм чинь бүр амар хэрэг болно. Ягаад гэхэлэр яг ингээд цэцэрлэгт ингээд яг ойлгомжтойгоор тайлбарлая гэхэд цэцэрлэгт ингээд одоо яг гэдгийг хүмүүжж гаад тэгээд сургуульд орохлоор те ямар хэцүү байдг үлээ те хөөх цэцэрлэгт байсан юм бүх юм гээ өөр ингээд тамаар тасуудаг болол те бүр суухаас эхлэв тий суухаас эхлэв юм хэлдэг. За тэгэл яг дунд сургууль ингээд төгсөөл их сургуульд орохлоор бас те ёо дунд сургуульд би юу сурч ирсэн бэ чинь те ингээд бүр ингээд нэ орж байгаа хэцээд нь улам хөндөрчдөг те тэг яг тэрнтэй адилхан. Чи их сургуулаа төгсөөд ажлын гараан дээр гарахлаар яг ялгаа. Оо би 4 жил юу сурсан юм бэ? Яг тийм байхгүй. Яг нөгөө нэг ажил гүйцэтгэгээд би таач шийдвэр гаргах ч юм уу те. Эсвэл хүнтэй хамтарч ажиллах ч гэдэг юм уу. Яг нөгөө тэр нөгөө нэг чадварууд юм уу чинь гэж шал өөр төвшөнд ороод ирдэг. Аа тэгээд нэг талаасаа бол одоо яг их сургууль чинь ингээл чам заавал юм гээд нэг юм заах гээд ингээд нэг араас нь ингээд явж идэх те. Бүгдээрээ нэг өсөл зорилго нэг ч юм уу те. Тийм одоо нэг баг ингээд их сургууль дээр байдаг бол энэ чинь ажил дээр бол одоо ингээд чи чадвал үлдээл чадахгүй бол ингээд хасагддаг тий. А чадсан дэш ингээд өсөөл явдаг л тийм л одоо нөгөө бүтц рүү ороод ирэхлээр нэг талаасаа бол айгүй одоо яг л нөгөө өрсөлдөөнөр бол орж ирж байгаа гэсэн үг байхгүй юм чинь амьдралын өрсөлдөөн тий. Тэгэхээр тэр тал дээр бол одоо яг тийм өөр гисэнгээд одоо сурахгүй шууд ажлын гараан дээрээ гарчих гэдэг бол маш боров. Тэгээд тэрийг одоо ялангуяа одоо тэгээ Билл Гейтс ч юм уу те эсвэл Марк Цукербергийн нөгөө одоо харуурдаа хайжгаад ингээд Facebook-ыг байгуулсан ч гэдэг юм Microsoft-ыг байгуулсан гэдэг тийм жишээ энэ төр яриад яваад байдаг хүмүүс бас байдаг. Тэгэхээр энэ бол өөрөө маш буруу. Тэдний түүх бол өөрөө шал өөр байхгүй. Яг ингээд их сургуулаа хаяад амжилттай болцсон энтерпренеур бол маш цөөхөн. Одоо тэнд бол ингээд нэг юм 1 сая энтерпренеур яг их сургуулаа хаяад эхлээд тэгээд нэг нь л амжилттай болсон. Ат үлдсэн одоо тэр одоо 999 1999 нөр амжилтгүй бүтлгүй болоод одоо эргээд бүр ингээд нөгөө ямар ч мэрэгчлэгөө болоод амьдрал нь шороон шаврын тутгалцсан л асууд байгаа. Тэгэхээр тэр талаасаа бол ингээд зөвхөн бид нэг юм хамгийн тод гэлтж байгаа одыг хараад оо юм байх хэвээр байна гэж харах биш. Энд чинь өөр ингээд нөгөө бүтлгүй төлөө ч гэсэн бид нэр айгуусаа харах хэвээр. Аа нөгөө талаасаа одоо чинь Билл Гейтс, Марк Цукерберг хоёр бол өөрөө нэг гэр бүл нөр айгаа боломжтой гэр бүлийнхэн. Тэгээд дээрэс нь угаасаа юмд нэг моментум буюу юм цаг хугацаа гэж цаг үе гэж нэрлэдэг. Яг тэр цаг үеийг л ашиглахгүй бол чи хоцорно. Ялангуяа энэ технологийн хөгжилтэй тэр технологийн компанийн хувьд бол тэр Facebook-ыг магадгүй 1 жил за энийг сты хар урдад одоо сургуулаа төгсчөөл яг хийнэ гэж бодож идэл тэр чинь хүлээхгүй байхгүй. Тэр чи өөр нэг хүн аваад хийчихэ. Чи угаасаа одоо дараа нь ингээд нөгөө Марк Цукерберг чи өөр хүний захиалгыг хийж байгаа тэрийг одоо Facebook болгоцсон. Тэгээд шүүлд шүгдэлцээд нөгөө мөнгө төлсөн шүү дээ. Тэгэнгүүт хэрвээ Марк Цукерберг яг тэндэл байгаад байсан бол тэр чин өнөөдрийн Facebook-ийн эзэн те. Магадгүй Facebook гэдэг нэр шал өөр нэртэй. Аа тэгээд шал магадгүй Instagram ч юм уу те. Эсвэл тэр нь бүр ингээд илүү том болоод Instagram-ыг ч авч чадахгүй байна. Төрүүлж томроод дараагийн дээр гарах төр Facebook-ийг худалдаж авах юм уу те. Нөхцөл байдал бол түүхээр шал өөрөх боломжтой. Тэгэхлээр нөгөө unit лөө тэр их сургуулаа хийж байгаа айгүй чухал байхгүй. Одоо жишээ Bill Gates-ийн үед те ингээд үргэлжлүүлээ сорхон чухал байсан юм уу? Эсвэл яг тэр нөгөө Microsoft-ыг байгуулаад тэр үлдэн системээ илүү хөгжүүлээ те. Дэлхийн одоо улсын одоо өрх бүрийн өрх бүрт одоо энэ компьютерийг хүргэх энэ айныгаа эхлүүлэх нь илүү чухал байсан юм тий. Гэт энэ зүгээр асуултны гол нь байхгүй. Аа тэрнээс одоо яг зүгээр юу ихээ мэдхгүй. Тэгээд яг тэр нөгөө моментум нь байхгүй байхад зүгээр л за эртхэн ажил руу ороод хатгалтаал тэгэл орё гэдэг бол энэ өөрөө л айгүй хайн бөгөөд эсэлтэй шийдвэр. Тэстэ холын арга үл юм айж ингэж. Тийм шүү дээ тийм ээ. Тэр чинь юу ихээ мэдээд гарч байгаа байхгүй. Тэг чин а нөгөөх нь болохоор юу их юм мэдхгүй а хараад амдрал дээр алцчихад сурчий гэдэг нөлөөр айгүй боров. За одоо яг над шиг ингээд санхүүгийн мэдлэг муутай гэх юм уу яг тийм мэддэг тун дутмаг байгаа хүмүүсийн асуулт. А хувьцаа гэж
байна. Хадгаламж гэж байна. А за одоо сүүлийн үед явдаг нь арилжаа гэж байгаа юм тий. А тэгэд за биткойн гэдэг бол бүр холлын юм гэдэг ойлгочих л да. Тэгвэл би одоо жишээлбэл яг дөнгөж ажлын байран дээр гарлаа. Захны 1 жил боллоо. Анхны ингээд 2 сая төгрөг гар дээрээ билээ авчлаа. За би сая төгрөгөөр нь бол ямартайч ганц би залуу учраас тухайн сарын хүнсний хэрэглээ болон өөрөө амьдрах зүйлээ 1 сая төгрөгөнд багтаачаа. Тэгвэл би тэр 1 сая төгрөгийг үлдсэн 1 сая төгрөгөө хэрхэн өөртөө илүү ашигтай байлгах вэ? Тэгэхээр та хадгаламж бол ийм учиртай юм аа гэд яг гоё тайлбарлаад хувьцаацэндээ бас яг ийм учиртай шүү гэдэг тайлбарлаад байна. За. Зөрүүлээд нэг асуулт асуу. За залуучууд бүгд 10 жилээ төгсөөд юм уу? Сургуулаа төгсөөд за чинээд хуваараа бизнес хий гэж бодож байна. Бүр нь бодох юмд бол бодож байсан. Гэхдээ одоо бол ямар тач. Угүй юу. Яг одоо чинь яг тэгэл мэрэгчлийн үед нөгөө миний яг сонгоцсон мэрэгчлч өөрөө ковер юм эхлүүлэхээр боломжгүй юм гэх юм. Тэр утгаараа. Өөрийн уул уурхайн төсөлтэй болохгүй юу? Тэрийг гэхдээ би яг одоо л амбарт хэлж чадахгүй байна. Аа тэгээд тийм бодол байгаа юм. Тийм. Гэхдээ уул уурхайн төсөл гэж бодол биш. Шал өөр. Аа. Тэгэхээр одоо ийм байгаа. Нэгэнт ингээд ийм доктортой одоо боёо нэг тогтмол цалинтай тий нэгдүгээр нэгтл одоо ингээд ажил олгогчтой тий ингээд өөрөө ингэсэн ингээд нэг ийм орон тоотой ингээд ажил хийгээд явж байна гэдэг юм аа. Нэг талаасаа бол одоо хуваарь бизнес хийж байгаа нэг утгах юм бол хамаагүй эрсдэлгүй илүү доктортой болчихж штэ тий. А хуваарь бизнес хийж байгаа юм бол тэн дээр бол эрсдэл бүх юмнууд нь байгаа. Тэгээд унах бас хулуураа тэн дээр хувийн бизнес хийж байгаа юм бол өөрөө шал өөр эрсдлийн түвшин дээр ажиллаж байгаа. За тэнгүүд энэ дээр ингээд нэг хуваарь бизнес хийхгүй яг нэг тогтмол ажил хийж байгаа хүмүүс маань тодорхой хэмжээний тогтмол орлогыг олоод за тэгээд тогтмол орлогоосоо олж ирж байгаа дүнг одоо ингээд хөрөнгө оруулалт хийхтэй дахиад одоо манайханд бол хамгийн нийтлэг одоо хөрөнгөлөл үүсгэдэг зүйл маань бол өөрөө хадгаламж байдаг. Энэ бол өөрөө зөв. Одоо хөрөнгөлөл үүсгэх нь бол өөрөө зөв. Хадгаламж үүсгээд явах нь энэ бол өөрөө байх хэвээр. А гэхдээ хувьцаан дээр хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй. За хөрөнгө оруулалтыг би залуучуудад та бүхэн хөрөнгө оруулалт хийхдээ 3 цаг хугацаан дээр одоо хөрөнгө оруулалтаа хий гэж. Нэгдүгээрт богино хугацааны, хоёрдугаарт дунд хугацааны, гуравдугаарт урт хугацааны. За богино хугацааных нь юу гэдэг юм гэхээр одоо бид бүхний хамгийн сайн мэддэг арилжааны банк. За арилжааны банкны хадгаламж хэдэн одоо сарын хугацаатай байдаг үлээ те. 12 те. За тэгээд дээтлэн 24 ч. За тэгэхээр нийт хөрөнгөлтийнхаа 33-40% одоо нийт төрүн чинь 1 сая төгрөгөөр яах вэ гэдгсэн те. За тэгвэл тэр хөрөнгөлтийнхаа 33-40%. За тэгэхээр 330 мянгаас 400 мянга. 400 мянга төгрөг хүртлэх нь арилжааны банкнд татгал. За тэгээд болж өгөөл бас ингээд нэг хугацаа энтрээн хөөгөөж энэ салхи хүндэр талаас нь хадгалуулчих хэрэгтэй. За дараагийнх нь дунд хугацааны өрөнгө оруулалт. Дунд хугацааны өрөнгө оруулалт бол өөрөө за 30-33%. Дунд хугацааны хөрөнгө оруулалтыг хувьцаанд оруулах зүгээр. Хувьцаа хөдөлж байгаа. За ингээд худалдаж авахтаа яг хөвгтлэрээ орхосоо өмнө худалдаж авахтаа би энэ хувьцааг 5 жилийн дараа эсвэл 10 жилийн дараа эсвэл 15 жилийн дараа зарна гэдэг тэр бодлогоо тодорхойлох хэрэгтэй. За би энийг 2021 онд худалдаж авч байгаа бол би энийг 2026 онд нас нааш зарахгүй. Нэг бүр зарна гэж харахгүй. Эсвэл бүр 30 он хүртэл харахгүй ч гэдэг юм уу те. Тэр зорилгоо тавиад за тэгээд 2026 он 2030 оныгоо төсөөл. 2026 он гэхэд одоо энэ Монголын одоо энэ хувьцаат компаниуд дотроос ч юм уу эсвэл энэ дэлхийн хувьцаат компаниуд дотроос аль компани чамд илүү ирээдүйтэй илүү баталгаатай эсвэл хамгийн эрсдэлгүй ч юм уу те тэр талаас хар. Тэгээд тэр 26 онд хамгийн амжилттай байх тэр компанид нь компаниудад нь хөрөнгө оруулалт. Оруулахтаа бас нэг хувьцаат компанид биш. Яг тэр нэг одоо 3 ч юм уу те эсвэл 6 компанид ч юм ингээ хуваагаад олон газар байршуулна гэсэн. Тий. Яг нэг бүр хитрхэн нэг олон хэрэггүй. Гэхдээ нэг 3-аас 6-агийн хооронд. Яг тэгэхээр өөр мэрэгчлийнх биш те. Мэрэгчлийн хөрөнгө оруулалттай хувьд болохоор бас тийм айхтар олон гэдэг
хувцаар ингээд тараагаад байх тийм ашигтай бол биш. Энд дэр би гэлс таслаад нэг юм тодруулчих. Ягаад энэ нөгөө ингэж олон зүйл рүү байршуулъя гэдэггийг би сүүлд нэг санхүүгийн философи гэдэг юм уусан. Яг хамгийн сүүлд яг уусан. Он гараад яг дөнгөж тавсан. Тэрэн дээр юу ихээр яг энэ арил хувцааны байршуулалт буюу хувцаа бодлоо авахта олон газар ингэж худалдаж авах авсан дээрэж гэж нэг бичижсэн байсан. Ягаад гэх юм бол цөөн газар байршуулсан тохиолдолд тодорхой хугацаанд багт тэдгээр газар бүгд амфорх магадтай тий. Гэхдээ 100 газар жишээлбэл гэхдээ 100 ч арай л хэтэрсэн талдаа тий. Олон газар байршуулхад тэдгээр газруудаас хэдэн дампуурч хэдэн үед нийл таалдагдтал дарах вэ гэдгээ бодороо гэдэг тийм зүйлийг айгүй гаргаж ирсэн асууч өрсөн нэг сайн их асуулаа. Окей. Ерөнхийдөө бол за нөө сайд өргөний үед ярьж штэ тий. Тэнгүүд за 300 мянгаас 333 мянган төгрөгийг одоо бид нэр 100 компанид бол хуваах утгагүй. Тэр хуваах 100 компаниас сонгох гэж чи ингээд бор хугацаагаар л хамаг хугацаагаар л хэрэггүй. Мэргэжлийн биш хүний хувьд тэ өөр салбарын одоо компаниудыг судалж байгаа хүний хувьд хурдан хөрөнгө оруулалтаа хийх нь тэгээд олон одоо компанид хөрөнгө оруулалт хийх нь эрсдэлгүй юм шиг боловч нөгөө талаасаа олигтой өсөхгүй өрөө гэж багтай. Тийм одоо ч юу гэдгийг чи 100 компани хөрөнгө оруулалт тэгээд ерэн дампуураад 10 ашигтай ажиллаа. Тэгээд нөгөө 10-ын ашиг нь одоо ингэ үлдсэн ерөөхөө одоо алдсан алдагдлыг нөхөж чадж гэнэ үгүй гэдэг чинь нөр айгуу том асуулт шүү дээ тий. Тэгсний оронд чи аль болох тэр нэг 10 компаниг нь олохыг хичээх хэрэгтэй байхгүй юу? Тэг чи 100 олох гэж ингээд нэг шүүгээд явхлаар сүулдэ 99 одоо 98 100 дахь компани чанар ямар байх вэ тий. Тэгснээс чи нэг 100 эхний 110 компаниасаа бүр эхний 6 компаниг нь ч юм уу тий бүр ингээд хооронд нь уралдуулж байгаа сонгоцсон хамаагүй л баталгаатай. Нөгөө талаасаа бас нөгөө ер нь бол нөгөө бизнесийн хувьд гэдэг нэг юм массын хандлага. Тэр бүх юм энэ нь эрсдэлтэй шүү дээ тий. Энэ одоо ингээл эрсдэл хараад одоо юу гэдгийг үндгийг тий. Одоо нэг сагсанд байршуулах энэ гэл тэнгууд угаасаа чи өнөөдөр ингээд тогтмол цалинтай тогтмол орлоготой нэгдүгээр тэр чинь нэг хуваарь бизнес сектор эрсдэлтэй юмээс нэгдүгээр хувь заяа тий. Тэр юнаас за ямар ч доктортой орлоготой юм байх хэвээр байна. Өөргөө хөгжүүлтлээ. Тэр эрсдлээс жоохон хол бай тий. Гэхдээ ингээд нөгөө нэг ажил хийж штэ. Аа. Жугаасаа нэг эрсдлийг хараад тэрийг хаацсан байгаа байхгүй юу. За хоёрдугаарт чи ингээд нэг богино нэг хугацааны хадгаламж дээр ингээд ингээд баталгаатай ингээд арилжааны банкн дээр хадгаламж байршуулсан байна. Аа. За тэгээд нэг 3/1-ээ чи хувьцаан дээр хийхэд нөгөө 3/1 хувьцаа хийж байгаагаа чи ингээд 10 компани дээр юм уу 20 компани дээр байршуулах ямар ч шаардлага байхгүй. Тэрэн дээр чи харин тэр нэг 26 онд 30 онд тэр 36 онд гэлцэж яах те энэ ингээд энэ хэрчээр явах юм бол үнэхээр өсөн онцтой буудлах хэрэгтэй байна шүү дээ те. Тийм онцтой буудах гэж үзэх хэрэгтэй байхгүй. Чи одоо ингээд нөгөө АК-агаар 100 удаа ингээд шүршгэхэд ямар ч 10 оно шүү дээ. Тэ ер нь алдан л үзэж бод. Тэ тэнгүүд чи яг нөгөө 6 сумаа аль болох голд нь онохын тулд л буудах хэрэгтэй байхгүй. Тэгээд 3-6 компани дээр тэр хувьцааг нь хөрөнгө худалдаад авчих. Хугацааны хувьд дунд хугацааны хөрөнгө оруулалт бол өөрөө 5-аас 15 жил. За би энэ дээр яг нэг жишээ хэлээ. Одоо миний өдөржсэн сүү хувьцаат компани хувьцаа. Сүү хувьцаат компани хувьцааг та 2005 онд 500 мянган төгрөгөөр худалдаж авсан бол 10 жилийн хугацаанд 2015 онд 1 тэрбум төгрөг болсон. Ээ барах. 500 мянган төгрөг 1 тэрбум төгрөг. За би энэ чиг ягаад хэлэх дуртай гэхээр би өөрөө яг 2005 онд яг өөрөө хуримтлал үсгэж эхэлсэн байхгүй юу? Бас яг ингээд нэг ажлын гараагаа эхлээд ингээд цалин юм тэр аваа хангалттай болж ирээд. За тэгэх үед би яг ингээд нэг хөрөнгийн зах зээлийг бас жоохон сонирхож эхэлсэн. Тэгээд тухайн үед л болохоор бас яг за хөрөнгийн зах зээлч болоогүй те хууль эрх зүйн хэцүү юу гэл тэгэл заа заа гэж банкнд хадгалсан байхгүй. 500 мянган. За тухайд бол миний сарын цалин 500 мянган орчим төгрөг байсан. А мэдээж тэгэхэд бүгдийг нь хадгалахгүй л дээ. Тэгэхэд гэхдээ ямар ч сан 500 мянган төгрөгөөр 10 жилийн дотор 1 тэрбум төгрөг болсон. А тэр 500 мянган төгрөгийг банкнд хадгалсан 10 жилийн дотор 1 тэрбум төгрөгийн үлгийн төрэйг байхгүй. Хөрөхгүй. За нэг юу болж байна те? Сайд өргөнө 2 сайд өргөч болж байна тэр. Тэгэхээр энэ өөрөө нөгөө
юг хийж чинь гэхээр энэ дунд хугацааны хөрөнгө оруулалт бол өөрөө хувьцаан дээр хэрэгтэй. Богино хугацааны хуулиуд дээр банкнд бол хадгалагдаж байх зүгээр байж байх хэвээр. Би дараа нэг ягаад хэрэгтэйг нь тайлбарлая. За тэгээд 3 дахь буюу урт хугацааны хөрөнгө оруулалт. Энэ бол өөрөө одоо энэ тэтгэврийн сангууд тэтгэврийн хуримтлал байх хэвээр. Яг одоогийн таны тий. Одоо хувийн тэтгэврийн сангууд байх хэвээр. За энэ тэтгэврийн хуримтлал өөрөө дахиад 30-33% нь хуримтлалаа. Тэтгэврийн хуримтлал тий. Энэ бол өөрөө за 10-аас за 30 жил бүр 40 жилийн хугацаанд хийгдэх хуримтлал буюу чиний энэ амьдралдаа яг хамгийн урт удаан хугацааны хуримтлал. За тэтгэврийн сангууд яаж ажилтгэх вэ гэхээр илүү мэрэгжлийн одоо сая ойлаа ингээд нөгөө хувьцаанд хэрхэн хөрөнгө оруулалт хийх вэ гэдэг тэгээд энэ чамаг би нэг 6 хувьцаа сонгох гад яг зөв сонгох гэж байгаа ч бас болиулж штэ гэдэг. А гэхдээ тэр 6-ыг сонгох ч бас аюу хэцүү байхгүй. Яг алийг сонгох юм те. Нэг компани хувьцааг одоо гэдэг за бодлоо тачаа. За Apple чинь Монголын хамгийн аюул том компани юм чинь Apple-ийн хувьцааг авчихад аюул асуудалгүй зүгээр байх. Аюулгүй байх. Тэ ингээд арх би ундаа үлдвэрлдэг энэ төр гэд ах одоо яг гэдэг энэ хүнсний бүтээгдэхүүн юм чинь гэж бодоод худалдаа авсан чинь магадгүй нэг зах зээл хамгийн өндөр ханчин дээр нь худалдаа авчиж магадгүй шүү дээ. Тэгээ авснаас ч хаш ерөөс ингээд өсөхгүй ингээд доктортой байсаар гад зөвхөн ингээд бүр доош ундаг ч юм. Тим эрсдэл гарвал яах вэ гэж. А тэгэнгүүт тэтгэврийн сан яадаг вэ гэхээр за нэгдүгээрт мэрэгжлийн хүмүүс байдаг. Одоо тухайн санг өдөрт нэгсэн мэрэгжлийн. Хоёрдугаарт одоо хүмүүс буюу багаараа мэрэгжлийн багаараа. За хоёрдугаарт одоо тухайн одоо зах зээл дээр хамгийн багадаа 8-аас 12 цагийг зарцуулж одоо тэр хөрөнгийн зах зээл дээр цаг хугацааг зарцуулна гэсэн. А чиний хувьд одоо жишээ нь уулуурхай инженер тэнд ингээд уурхай дээр ажиллаж байгаа та ажлынхаа ачаагаар ингээд нөгөө зах зээлийн хөрөнгийн зах зээл юу болж байна, хувьцаа хин авч байна, яаж тэр хувьцаа өсч байна, буурж байна харахад хэцүү шүү дээ. Тэ чинь чи өөрөө ажиллаа хийхгүй бол нөгөө чиний өөрийн чинь карьер дээр урагшаа явахгүй шүү дээ. Ингээд стараад ах юм бол тэгэхээр цаг хугацааг зарцуулах тэр өөр айгуу чухал. За тэгээд дата мэдээлэл тухайн компанийн хувьцааны одоо хэдэн хүн худалдаж авах гэж байгаа, хэдэн хүн зарах захиал гэрсэн байна. За тухайн компани жилийн тайлан хэдэн төгрөгийн борлуулалттай орлого, хэдэн төгрөгийн ашиг байна. Аа тэгээд бизнес төлөвлөгөө нь ямар бизнес төлөвлөгөө баталж байна. Тэрэндээ хэдэн хувь хүрч байна. Захирал нь хэр одоо үнийг ярьж байна. Хин одоо хин одоо хэлсэндээ хүрэхгүй байна гэдэг юм. Тэр бүх дата мэдээллүүд чинь тэ чин төвлөрөөд тэр нөгөө хөрөнгө санг үзэрдэг байхгүй юу? Аа гэтэл нөгөө талд хөрөнгийн зах зээл дээр одоо юу гэдэг ямарч мэдлэггүй ганцаараа тэнь одоо өдрийн 30 минут юм нэг цагийг зарцуулж байгаа тий. Тэгээ датагийн хувьд одоо юу гэдэг мэрэгжлийн байгууллагаас бага датан дээр ажиллаж байгаа хүн хөрөнгийн зах зээл дээрээс богино хугацаанд бол ашиг олох магадлал маш бага. За ягаад бас дахиад за тэтгэврийн сан чинь өөрөө тэгвэл ингээд хувьцаан дээр хөрөнгө оруулалт хийдэг тий. Ингээд бондонд ч юм уу ингээд хадгаламжинд ингээд байршуулдаг. Тийм бол би өөрөө ч гэсэн тэрийг нөгөө дунд хугацааны бодлоо болон богино хугацааных дээр хийж байгаа штэ тий. Яг заавал тэтгэврийн сан руу хандах хэрэгтэй юм. Яг тэд нар 3-1-ийг шилжүүлэх хэрэгтэй гэдэг нэг асуулт гарч ирнэ. Тэгэнгүүт нэг залуучууд санд тэтгэр гэж ер нь боддог шүү дээ. Тэ ерөөсөө бодохгүй. Тэр чинь наан нөгөө мэрэгчлээ яаж дийшлүүлэх үү те одоо их нэртэй хурдан одоо болох уу те одоо хүүхдтэй болох уу хизээд яаж тустай орон одоо орон сууц бах уу гэдэг наадлын асуудлууд нь их байдаг болохоор ихэнх хүмүүс тэрийг боддгүй. Гэхдээ энийг нь бүр ингээд одоо чинь Сингапур ч юм уу те ингээд галлан энэ төр ингээд бүр айгуу гоо ингээд төлөвлөөд өгсөн тэтгэврийн хуримтлаараа ингээд орон сууц ингээд авдаг ч юм уу те орон сууцны өрчлөгөө эсвэл тэтгэврийн хуримтлал үүсгэж байгаа усуд юм өнгөө орон сууцны хөтөлбөр тамрагддаг ч гэдэг юм уу тийм нэг бүх боломжуудыг хангаад өгсөн байдаг байхгүй юу. Тэгэхээр манад яг тэр нэг тогтолцооны өрөөд дутаад байгаа учраас одоо юу гэдэг юм тэтгэврийн шинжилэл тэтгэврийн реформ гэдэг ажлууд ингээд нэг одоо миний хувьд шин аюул хийгээ яваад байна. За ягаад тэтгэврийн сан гэдэг нь одоо хэлээ. Одоо чи ягаад тэтгэврийн сан тэгвэл хувьцаа аваад идэх юм бол би тэгвэл зүгээр тэр шиг тэтгэврийн санаар гэж яхаар өөрөө энэ чинь хувьцаагаа авчээ л даа гэв. За дахиад тэгвэл төрний сүүгийн жишээ рүү оръё. За 5 он 500 мянган төгрөгийн хувьцаа худалдаж авлаа. А чи гэхдээ тэр 15 онд 1 тэрбум болохыг мэдгүй шүү дээ. Одоо 6 онд 8 онд 9 онд
12 онд явж байхдаа тий. За чинэ 500 сая төгрөгөөр авсан хувьцаа 5 сая төгрөг болчихлоо. Буюу 10 нугарчлаа. Чи 500 сая төгрөгөөр авсан. За тэгээ бодож байгаа юм. За 100 нугар 50 сая төгрөг болчихлоо. 500 сая төгрөг болчихлоо. Чи 500 сая төгрөгөөр авсан шүү дээ. Чам тэр нэг бодол бол байж лээ. А чиний цалин бол нэг тийм өөрчлөгдөхгүй тиймжээр өсөөл юм чи. Тэнгүүт чам нэг ахуй хэрэглэж гарч ирэх замагдгүй 500 сая төгрөгөөр авсан хүмүүс яг 5 сая төгрөг дээр явж ахт нь одоо юу гэх юм нэг Samsung-ийн маш цоошин гэдэг нэг тухайн үеийн дэлгэцийн бүдүүн байж байгаад нэг хатгаад дэлгэцтэй зургтууд гараад тэр нь гоё харагдтал авах ч юм уу тий. Эсвэл нэг iPhone гэдэг утас шинээр гарч ирэл смартфонтой болох сонирхол үүсдэг ч юм уу. Тэгэнгүүт хүн би энэ чинь 500 сая төгрөгөөр авцсан тий. Энэ ингээ 10 нугарцсан. Тэгээ одоо энэс илүү гоё өсдөг бизнес одоо юу гэх юм мөнгө гэж юу ах вэ? Би одоо юу гэдэг 500 сая төгрөгийнхтэй тэнцэх хэмжээнийх нь хувьцааг нь үлдээгээд за эсвэл 1 саятай төгрөгийн хувьцаатай тэнцэх хэмжээний хувьцааг нь үлдээгээд үлдсэн хувьцааг нь тэгээд 4 сая төгрөгийн хувьцааг нь зараад энийг авчих гэдэг тийм нөгөө хувийн сэтгэл хөдлөлд орж ирдэг. За 5 сая бол яг аа чи 50 сая гэж бодлоо та. За бүр за 100 сая гэж бодъё л та тийм. Тэгсэн чинь за ер нь би залуу хүн орон сууцтай болъё тийм. Тэнгүү тийм 100 сая нөгөө хувьцаага 5 угаасаа би чи 500 мянгаар авсан юм чингээд зараад байр авчил. Тэр хүн юу алдчихэ? Ирээдүйд авах үүрэг үүсэж байна. Нэг тэр бүмтэн болох боломжоо алдчихаа үстэй тийм. Тэр чинь ингээд дахиад магадгүй 1 2 жил хүлээцсэн бол тэр чинь ингээд нэг тэр бүмтэн болчихж байгаа байхгүй. Тэгэхээр энэ боломжийг чинь яг мэрэгжлийн нөгөө тэтгэврийн сан мэрэгжлийн банк ингээд өдөртөө явж байгаа юм бол институт их тийм нөгөө нэг юу байхгүй шүү дээ. Институт буюу нөгөө байгууллага л өөрөө улам хэрхэн яаж ашкаа нэмэгдүүлэх үү? Улам одоо юу гэдэг нь зөв чиглэл рүү явж байгаа компанийхаа хувьцааг улам нэмэгдүүлж авъя тий. Улам л одоо юу гэдэг энэ компани хувьцаа одоо одоо их хямдхан байна. Тэрнээс нь өшөө өсөх юм байх. Тийг л худалдаж авъя ч гэдэг юм уу тий. Тэр тал руугаа явдаг байх. Тэгэхээр нөгөө нэг таныг тэр бомтон болгох одоо санхүүгийн байгуулагч хэрэг тэтгэвэн сан байж таа. Тэгэхээр ингээд юм 3 цаг хугацаа. Богино хугацааны, дунд хугацааны, урт хугацааны. За тэгээд эрэхлэр мэдээж хүний амьдрал баян те ингээд ямар нэгэн байдлаар яг миний сайн хэлсэн тэр нэг санхүүгийн хэрэгцээнүүд гарч ирдэг. Би одоо яагаад энэ 3 хугацаанд хуваагаад байгаа гэдэг шалтгаанаа хэлээ. Гинтийн тийм нэг санхүүгийн хэрэгцээндээ гараад ирэхлэр ер нь бол богино. Богино төрүүлээд зарцуулна. Яд ч л одоо нэг жилийн одоо хугацаатай хадгаламжийн хүүгийн цутлаа яхад л арай л гайгүй шүү дээ. За тэгээд нөгөө нэг санхүүгийн гинтийн санхүүгийн хэрэгцээ хангадаг ч юм уу тий. А тэгээд за тэр нь хөлцөхгүй байх юм бол донч төрөөга. За бүр болохгүй л гэж урт хугацааны хөрөнгөөр болдог. Тий. За тэгээд ер нь залуучуудаа бас эртнээс бас датгуулаас сурч хэрэгтэй. Эрүүл мэндийн хувьд одоо гинтийн ослын хувьд ч гэдэг юм уу тий. Ингээд датгал үйлчлэгээ аваа сурч хэрэгтэй. Залуучуудын хувьд бол тийм датгал үйлчлэгээ бол их хямдхан байдаг. Залуу учраас тий одоо эрүүл мэндийн талч юм ингээд тустаа. Тэгээд татгалаас орчих юм бол одоо чиний сонгосон одоо уул уурхайн чиглэлээр бол компаниуд ихэнхдээ айгүй сайн татгалтай байж байгаа гэдэг тийм. Татгалын үнц нь л айгүй бас чухал. Сайн татгалтай байна. Яг тэгэхээр чи татгалтай нэгдэлтэй чи 1000 гэд мөнгө одоо юу гэдэг хөрөнгө хөрөнтлүүлээд нөгөө талдаа тэрийг хамгаалах ямар ч юм эрсдлийн хамгаалалт байхгүй бол чи нэг өвдөл бүх хөрөнгөлаа л үрэн шүү дээ тийм. Нэг асуудал үүсгэж байгаа. Тэгэхээр тэр үсч болох тэр эрсдлүүд ялангуяа манайх шиг энэ эрсдэл би бол одоо яг Монгол улсыг аяг бас эрсдэлтэй гэж боддог байхад дэлхийн одоо бусад улсууд ингээд амьдрахаас те тэгэхээр энэ эрсдэлтэй одоо орчин ингээд амьдэрч байгаа тохиолдол тэгээд яд жил ингээд өвөл гараал хэлтрал унаал гараа гинтээч юм бол энэ ч нөр ингээд даатгал байх юм бол тэр эмчилгээнд гарах зардлыг чинь даатгалаас төлж штэ те тэр талаасаа бол маш сайн даатгалын хамгаалалттай байх хэрэгтэй хоригдлыг бол яг тэр 3 цаг хугацаанд бол хийж хас. Би танаас ч айгүй олон бэлэн бодаал хийдэж байгаа юм. Гэтэ айгүй гоё надад өргөв шүү дээ. Жохон залхуу зан гаргаад баахан бэлэн юмнууд асууад болоочлаарэ. Зүгээр. Дөрөв хоёлынх нь яг ярилцчихсэн. Хэрхэн оновчтой бодох вэ гэдэг тий. Одоо жишээл тэр бол. За мэрэгжлийн шинжээч нар бол маш тий төрөний яг хэлсэжлэн датан дээр маш олон анализ хийж хэлж байгаа. Тэгвэл би яг оновчтой одоо зүгээр яг өнөөдрийн байдлаар 2020 оны 1-р сарын 21 оны 1-р сарын 15-ны өдөр би шууд эндээс гараад хөрөнгө оруулалт хийя гэд үзэж байгаа тохиол хамгийн түрүүнд ганцхан зүйлийг би тухайн хөрөнгө оруулах газраас нэг л зүйлийг олж хараад хөрөнгө оруулах хэрэгтэй юм байна.
Та нэг л зүйл яагаад тэр зүйл гэж. За, ер нь бол тухайн компани эцэст нь хэн байна гэдэг маш чухал. Яста таамаглаж байгаа зүйл гэл. Ер нь бол яг компаниг хэн чиглүүлж явж байна, хэн удирдах вэ, хэн эзэн нь байна гэдэг үүрээ айгуу чухал аа. Чи өнөөдөр Tesla-гийн хувьцаа тий одоо юу гэдэг жоохон дахиад жоохон дэлхийн хэмжээр жоохон хөсөрч ил да тий тэгээд Elon Musk тий Tesla гэдэг. Гэхдээ тэр үний ярьж байгаа зүйл одоо бүгд хэрэгдсэн зүйл бол биш шүү дээ. Одоо юу гэдэг Cybertruck гэдэг нэг том машин үйлдвэрлэгдэж эхлэегүй байгаа. Гэхдээ тэр хүний гаргаж ирж байгаа шинэ бүтээгдэхүүн, шинэ санаачлалууд нь өөрөө дэлхийг өөрчилж байна. Энэ өөрөө эргээд дэлхийг ингээд тэр чигээр нь бүрхэх юм байна гэдэг тэр нөгөө нэг. Боёо тэр хүн хүмүүс 10 жилийн дараа, одоо би түрүүлсэн шүү дээ, 5 жилийн дараа, 10 жилийн дараа, 15 жилийн дараа хувьцаа нь бүр амар томорцсон байх тэр хөрөнгө оруулалтаа хийгээд хэнгүүд хин эзэн бэ, хин илүү нөгөө алсын хараатай байна гэдэг айгуу чухал байна. Өнөөдөр маш том компани байж болно. Гэхдээ тэр компани ингээд ямар ч алсын хараа байхгүй те зүгээр нэг урсгалаараа ингээд нэг мэдрэмжээрээ ч юм уу те ингээд нэг юм бүтэн баг юм гэж яриад нэг тийм явжгаад тэгээд тэр компани бүр жижигрэн штэ те. Одоо яг 5 жилийн дараа бүр байхгүй болсон ч байх эрсдэл байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө дээрээс нөгөө муу эзэнтэй байх юм бол чи 1000 одоо юу гэдэг юм гой бизнесийн одоо хувьцааг нь авсан байлаа гэд чам тэр ашиг ногт. Тэмхүү бас жишээнүүд Монголын нөгөө нэг хөрөнгөний бирж дээр байдаг. Тэгээд нэг ингээд нөгөө хөрөнгө оруулагчдын ихтгэлийг алдсан тэмхүү одоо хувьцаат компани ч юм уу те тэмхүү хөрөнгө оруулагч нарт бол дахиж одоо гэдэг нь тэрэн дээр нэмж ороод одоо гэсэн давхар хямраад байгаа юм ямар ч шаардлага. Тэгэхээр хөрөнгөний эзэн өөрөө хинбэ гэдгийг энэ хүний одоо нэг алсын хараа те энэ хүний мөрөөдөл нь яг юу юм бэ гэдэг нь айгуу чухал. Сэтгэл зүйн бэлтгэлийн үед яг хөрөнгөний зах зээл дээр анх орох ч жоохон анх тоглох ч юм болох гээд юм уу тий. Өөрөө хөрөнгөийг яг ингэж оруулж байгаа хүнд сэтгэл зүйн бэлтгэлийн үед та зөвлөгөө өгөх. За тэгэхээр манайх ингээд нэг жоохон ашиг хийгээд ирэхлээр тий. Аа би өстө мундаг хөрөнгө оруулагч болчихлоо. Санхүүгийн өстө гүрүү болчихлоо тий. Ингээд удаа олгоно гэдэг. Гэхдээ тэгээд алдаж эхэлдэг ер нь бол. Ягаад тэгэхээр за хөрөнгөний зах зээл гэдэг маань бол өөрөө зүгээр л ер нь бол нь юу штэ худалдаж авч байгаа зарч байгаа зүйл зах байхгүй юу. Яг наран туул зах дээр өнөөдөр ингээд нэг бараа нэг талтаа өгөөд нэг талаас нь ингээд мөнгөө өгөөд тэ ингээд худалдаж авч байгаа гутал зарч байгаа тэ одоо бүс бараа зарч байгаа ч юм уу тэр ингээд яг тэрнтэй адилхан. А хөрөнгөний зах зээл дээр бол тэр гуталныхаа оронд хувьцаа байхгүй юу. Хувьцаа гэдэг чинь компани эзэмших эрх бизнес хийж гэнэ гэсэн үг байхгүй. Би нэг төрүн жаван хэлсэн чинь хуваараа бизнесийг сонирхолтой. Чи заавал хуваараа ингээд бизнес хийгээд байх оо шаардлага. Чи зүгээр л маш сайн явж байгаа уул уурхаан оо тийм хувьцаат компани байдаг те. Маш сайн инженерүүд энэ компанид ажиллаж байгаа. Эсвэл маш сайн захиралтай, маш сайн ингээд айгүй оо юу гэдгийг нөөц сайтай юм уурхаа байна гэж бодож байгаа. Тэр уул уурхаан компанийн хувьцааг нь авчих хэрэгтэй байхгүй. Чи яа тэгэхээр тэр нэг дата мэдэх боломж нь чамд илүү байгаа шүү дээ бас те. Илүү нэг оо тэр нэг тэр нь унших чадвар юм чимээ. Тэгэхээр тэр талаас ингээд нөгөө магадгүй тэр нэг 6 хувьцаа сонгохдоо нэг нь юм уу эсвэл магадгүй 4 ч юм уу уулуурхан компани хувьцаа авч магадгүй байхгүй. Тэгээд энэ бол чиний өөрийн чинь бас давуу тал үүсэж байгаа. Аа. Тэгээд ер нь тэгээд юу лээ? Сэтгэл зүйн бэлтгэл. Сэтгэл зүйн бэлтгэл. За тэгээд за хувьцааны хувьд болохоор одоо дунд хугацааны буюу 5 жилийн хугацаанд 15 жилийн хугацаанд буюу тэр нэг за би энэ хувьцааг 2027 онд зарна. Буюу за миний дунд хугацааны хөрөнгө оруулалтын хугацаа бол 6 жил байна гэж өөрөө төлөвлөөд за яг 26 онд л би энэ компанийг айгүй болно гэж бодож байгаа. Гэт хөрөнгө оруулалт хийчих бол мартах хэрэгтэй. Яг тэгэхээр хөрөнгө оруулалт тэгэхээр short sale буюу ингээл худалдаж авгаал зардаг тийм ажил биш байхгүй. Өсөлт дундалтаас нь. Тэгээ өсөлт дундалтаас манайхан чи ингээл унангууд нь худалдаж авгаал өсөнгүүд нь зараал гэхэл айгүй тийм нөгөө хөрөнгөний зах зээлээр тоглож гин гэж яриад байдаг. Хөрөнгөний зах зээл өөрөө тоглоом биш. Цаана яг жинхэнэ мөнгө явж байдаг.
Аа тэгээд энэ хөрөнгийн зах зээл гэдэг чинь өөрөө яг ингээд нөгөө зах штэй тий. Зах болохоор чи энд зарж байхад нөгөө талд чинь худалдаж авч байгаа нэг хүн байна. А чи ингээд надаа ингээд юм зарангууд миний нэг худалдаж авч байгаа тал чинь одоо мэрэгжлийн одоо юу гэдгийг санхүүгийн тий мэрэгжлийн бүр багаараа яг чамаас олон одоо цаг хугацаа эдгэр зах зээл дээр өнгөрөөж байгаа. Тэгээд асар олон дата цуглуулад сууж байгаа улсууд магадгүй чамайг зар эхлэж бодлож авч байгаа байхгүй. Одоо жишээ нь нөгөө тэтгэврийн сангийнхаа юг хэлээ л та. Бидний хувьд ингээд нөгөө нэг компани болгон дээр дүр шинжилгээ хийгээд компаниудын ханшийн үнэлгээг гаргаж байгаа байхгүй. За энэ компани одоо өнөөдөр энэ ашиг орлого тий одоо үйл ажиллагааны чиглэлээс харах юм бол өнөөдрийн үнэлгээ нь ийм байна гэдээ бид нар үнэлгээ гаргана. Тэгвэл тухайн компани бидний гаргасан үнэлгээ нь одоо зах зээлийн үнэлгээний жишээ нь бидний гаргасан үнэлгээнээс доор байх юм бол бид нэр шууд тэр компани хувьцааг худалдаж авна. Доор буюу тэр одоо зах зээл дээр тэр компани хувьцааг хямдхан зарах сонирхолтой хүн тэнд байгаа байхгүй. Тэгэх юм бол шууд энд институт худалдаж авна. А нөгөө талаа бидний нэг худалдаж авсан хувьцаа бидний тооцоолсон хүнээс үнэтэй болоод ирэх юм бол бид нар тэр хувьцааг зарна. Яг тэгэхээр илүү үнэтэй болчлоо гэдэг. Тэгэхээр энэ яаж юм гэхээр богино хугацаанд жишээ нь мэрэгжлийн бус хөрөнгө оруулагч нэг сонирхож орж ирж байгаа хүн энэ ягдгийн хөрөнгийн зах зээл дээрээс ашиг олно гэх юм бол ялангуяа юм шорт сел буюу богино арилжаан дээр ашиг олох магадлал 0%. 0. Ягаад тэгэхээр энэ өөрөө нөгөө талд нь за магадгүй чи амар ацтай байгаа нэг ашигтай, хоёр ашигтай, гурав, дөрөв ашигтай гарчлаа. Тав дахь дээр чи нөгөө дөрөв ашигаа ингээд багхгүй болох үс юм жан ингээд унаал гараад ирнэ. Тэгэхээр тэр талаасаа ингээд аваад үзэх юм бол яг тэр нь үйлдвэрч чин дандаа л нөгөө багаараа мэрэгжлийн бүтүүч чин ажиллаад байна шүү дээ. Тэгэхээр илүү нөгөө нэг 5 жил, 10 жил, 15 жилийн харж компани үйл ажиллагааг нь харж хувьцааг нь авах хэрэгтэй. Тэрнээс нөгөө энэ хувьцаа өсөж ийн, буурж ийн гэдэг бол тэр 5 жилийн дараах хувьцааны үнэнд ямар ч нөлөө байхгүй. Тухайн компани борлуулалт өсөх үү, буурах үү? Тухайн компани одоо ирээдүйд гарах бүтээгдэхүүн нь тэ энэ зах зээлийг өөрчлөх үгүй юу тэ? Доктортой байх уу, борлуулалт нь өсөх үү, буурах үү, экспортлох үү, үгүй юу гэдэг нь бүх мэдээлэл чинь өөрөө айгүй хэрэгтэй байхгүй. Тэгжээч хөрөнгө оруулалт. Гарааны бизнесүүдэд хамгийн ихэнх толгомддаг асуудал бол хөрөнгө оруулалт татах гэдэг асуудал. Тэрэн дээрээс компаниуд жишээлбэл ингээд санал тавьдаг тийм ингээд хэдэн хувийн ийм ийм нөхцөлөөр бид нэр танад хэдийн хэмжээний хөрөнгө оруулалтыг өгөө. Тийм зүйл төр гаднаас ингээд хөрөнгө оруулалт орж ирж байгаа нөхцөл бид нэр яг юун дээр жишээлбэл анхаарах хэрэгтэй. Энэ одоо жишээлбэл манай гарааны бизнес эрхэлдэг найзуудаас орж ирж байгаа асуулт. За гарааны бизнес дээр бол мэдээж яг нөгөө нэг инвесторуд анжил инвестор гэж ярьж байгаа. За тэрнэр бол та манайх нэг юм байдаг. Яг нэг компанийг ингээд томруулах хэрэгээ бизнесийг л томруулаад ингээд тэгэл тэндээсээ л ашиг олно гэж яваад байдаг. Гэтэл эн чинь нөгөө нэг бизнес загвараа харах юм бол за эхнээс нөгөө санаа гаргаж ирээд нөгөөдгөө тодорхой хэмжээнд хөгжүүлээд за тэрний дараагаар ингээд нөгөө энэхүү одоо бизнес санаа маань одоогийн байгаа энэ харилцагчийн бааз бол өөрө хангалттай биш юм аа. Энэ бол ингээд 100 мянга те 1 сая хүн 10 сая хүн сонирхох юм зах зээл хатсан юм бүтээгдэхүүн байгаа маа. Энд дээр хөрөнгө оруулалт хийгээч. Тэгээд хөрөнгө оруулалт хийх. За энэ дээр бол одоо яг гэдэг venture capital ч юм уу тийм одоо angel investor энэ төргээд стартапууд дээр яриад байдаг тийм. Яг тэр нэг хөрөнгө оруулагч ажиллаж ир. А энэ дээр бол гол анхаарах хэвээр зүйл нь юу юм гэхээр эрх мэдэл. Манайхан Монгол улсын хувьд болохоор яг тэр нэг angel investor хийдэг хүмүүс ер нь их хавар энэ байхгүй дэ их зөөхөн. Тэгээд орхолоор ингээд айгуу санан заавал нэг их хувийг авах гээд үзээд байдаг тийм ингээд нэг юм. А ер нь бол тэр чинь 50-аас илүү хувийг авчих юм бол нөгөө тэр нөгөө гарааны бизнес тэр бизнес эхэлж байгаа залуугийн сонирхол өөрөө буурч штэ яг тэгэлээ. Нөгөө хийж байгаа IDN ч гэсэн дараа дараагийн гарах санаа ч гэсэн ингээд нөгөө унтраад эхэлдэг. Эрх мэдлээ алдчих гэж байна. Тэгээ их мэдлээ алдчихгаа. Тэгээ дараа нь тухайн бизнес өрөө тэр 100 сая хүндээ хүрсэн ч гэсэн тэгээ өргөжөө хөвд нөгөө юм чинь нэг 50% нь актив чихгүй юм байгаа. Тэгээ бас хэцүү шүү дээ. Тэгэхээр хангалттай хэмжээний
одоо за 10% өгч байгаа бол нэгтэй 20%, 30%, за 50% байх юм бол ингээд бас оруулж ирж байгаа хөрөнгө оруулалтын хэмжээг ч гэсэн ингээд дагавлаад нэмээд байх хэрэгтэй. Эрх мэдэл илүү авмаар байл, эсвэл илүү хувмаар байл. За 10-ыг 10%-аар өгчсэн бол 20-ыг 20 биш. Одоо 20%-аар байл 30-аар. Тэгээ эсвэл бүр 50%-аар байл над чинь одоо 500 ч гэдэг юм уу те. Бүр ингээд нэг илүү нэг хөрөнгө оруулалт татах хэрэгтэй бол. Гэхдээ нөгөө талтаа бол Angel Investor-уудын хувьд ч гэсэн бас тэр нь өөрөө ер нь л гадны Angel Investor-ууд хэзээч 50% юм уу 40% гэж одоо яг гэдэг нь шуналтаж орж ирэхгүй. Тэр чинь угаасаа мэдчихэе. Яг тэгэхээр энэ залуудаар хайж 70% дээр нэм үү те. Эсвэл 80% дээр нь өөрийнх нь байж ийж энэ хүн яг ажиллах юм байна. Илүү чармаалт гарах юм байна. Цааш чармаалж юм байна те. Тийм. Энэ бизнесийг хөгжүүлэх юм байна. Энийг өөрийнхөө те санаа бодол гэж ингээд passion одоо нэг папа дээр мэлзэл тэр юг алдахгүй юм байна гэдэг тэр нөгөө мэдрэмжтэй байдаг байхгүй. Тэгэхээр гадны Angel Investor бол яг тийм. Окей. 10% 20% яг энэ хэсгийг чинь цаг үйл ажиллагааны чинь зардлыг би бүгд ингээд хайч гэдэг юм тийм. Ингээд дандаа тийм. Энэ хэсгийг нь би яг хөнгөд оруулалтаар хийгээд энэ хэсгийг нь би чам зээлээр өгч гэдэг юм тийм. Ингээд юм шиг дараалтаагаар явж байгаа. Аа тэгээд дараа нь за тэр нөгөө Angel Investor-ууд тэр нөгөө Venture Capital-ууд хаанаас одоо юу гэдэг тэр ашиг олдгоо юм гэхэлэр чиний үед ингээд нэг жижигхэн стартап бизнес хийхлүүлсэн зүйл дээр яг нөгөө хөрөнгө оруулалт татаад тэрийгэ нөгөө нэг өөрийнхөө хүчин чадлыг нэмэгдүүлж гин гэсэн үг шүү дээ тий. Одоо мөнгөний хэмжээгээр бол тэгээд өмнө нь ингээд нэг 100 хүнд хамаатай бизнес эсвэл 1000 хүнд хамаатай бизнес ингээд хийжсэн бол тэр орж ирж байгаа хөрөнгө оруулалтыг ашиглаад 100,000 хүнд нөгөө бизнесээ хөрөвдөг болчихлоо. Одоо нэг компанийхаа жоохон 20% ч юм уу тий. Гэхдээ тэр 100,000 хувийг нь өчиг цашаа 100,000 болох боломж байна гэдгийг харж байгаа бол тэрэн дээр ч нэг IPO хийхтэй одоо хувьцаа гаргах олон нийтэд хувьцаагаа санал болгох ч гэдэг юм. Тэр нэг дараа дараагийн шатны ажил ороод ирчихэж байгаа. Тэгээ IPO энэ төр хийгээд ирэхлээр тэр чинь нэг компани 10% юм уу 20% 25% гаргачих тэлэр эргээд нэг компани үнэлгээ өрөөсч эхэлдэг. Тэнгүү тэрэн дотор үнэлгээ өрөөсөд ирэхлээр нэмж хувьцаа гаргахтэй. Одоо FPO гаргах. Тэгэл дараа нэг дараа дараагийн нэмэлт хувьцаанууд гаргаад нөгөө хөрөнгө оруулалтуудаа яг хувьцаа гартаа авчих боломжтой гэдэг байхгүй. За тэгээд IPO гаргаад эхлэхэд л тэр чинь нөгөө гадны том том хөрөнгө оруулалтын сангууд, ялангуяа энэ гадны хөрөнгө мөр төрөл яг тийм шүү дээ. Хөрөнгө оруулалтын сангууд, том том тэтгэврийн сангууд шууд орж ирээл хөрөнгө оруулалт хийгээл явчихдаг. За би яг подкастын хэрэг төсөглийн асуултыг танаас асууя. Аа. Яагаад арт гэж? Арт цанхүүгийн нэгдлөө. За арт цанхүүгийн нэгдэл бол яг манай нэг ажилтнуудын нэг нь яг ингээд нөгөө Happy Hour гэдэг манай арга хэмжээ болдог. Тэрэн дээр хэлчихсэн. Арт санхүүгийн нэгдэл гэдэг бол яг санхүүгээр мэрэгсэн төгссөн улсууд юм бол Диваж юм аа гэдэг. Яг дэлхийн яг санхүүгийн одоо зах зээл дээр байдаг бүх зүйлийг нэгсэн дараг Монгол улсын яг санхүүгийн салбарыг илүү ингэж нөгөө төвчлэн явж байгаа юм уу? Тэр чиглэл рүүгээ явж байгаа. Алсын хараатай. Дээрээс нь компаний хувьд бол өөрөө нийлттэй компани, хувьцаат компани. Компаний ажилчид өөрсдөө компанийхаа хувьцааг эзэмшдэг. Компанийхаа хувьцааг одоо цалингийнхаа тодорхой хуваар байнга худалдаа авч яддаг байна шүү дээ. Жилийнхаа урамшууллаар, тэ жилийн эцсийн одоо үр дүнгийн урамшууллаар энэ төр одоо хувьцаагаа авах боломжтой. Тэр чинь өөр компанийхаа хувьцааг өөрсдөө авж ийн гэхээр илүү их ажиллах хүсэл эрмэлзэл өндөр байна гэж. Тийм. Чи компани эзэн байна гэсэн үг байхгүй. Эргээд хувьцаа эзэмшигчтэйгээ хурал дээр ороод өөрийнхөө саналыг хэлнэ. Тэгээ одоо юу гэдэг юм. За цалин аднид ажилчдын цалин жоохон бага байл. Ер нь ажилчдын цалингийн төсвийг жоохон нэмэгдүүлэл бас зүгээр шүү гэд одоо юу гэдэг юм. Нийт хувьцаа эзэмшигчтэй хурал дээр ороод хэлчихэ штэ. Тийм. Ашигт ажиллагаа юмнуудыг нэмэгдүүлмээр нэг бол тэрийгээ бас ингээд нөгөө ч өөр ажиллаж байгаа учраас тэрэн дээр ингээд нөгөө дотор шахаад ажиллаж чинь тий. Ер нь бол ингээд бүх талаасаа бол ингээд их гоё компани. Тэгээ миний хувьд болохоор бас өөрөө за яг арт санхүүгийн нэгдлийн гүйцэтгэл гавыг зөвлөлтэй бол хас банкн дээр бол хамт ажиллаж байсан. За сүүлийн одоо ингээд за нэг жилийн сүүлийн нэг жилийн стацхан бол ингээд тэрний өмнөх 11 жил бол гавыг зөвлөлтэй бол нэг холбоотой бол байгаагүй. За би өөр яг нөгөө Monis за тэгээ сүү хөцөл компани Lendman гэд явцсан. Аа гэхдээ яг эргээд
Миний хувьд болохоор ер нь бол яг тэр уул уурхай, гадаад худалдаа, хөдөө аж ахуй, за хөрөнгөний зах зээл гээд буцаад яагаад энэ олон салбаруудаар ингэж одоо 5-5 жилийн хугацаанд ингэ явсан гэхлээр эргээд би банкны одоо юу гэдэг хамгийн одоо зах зээлээ мэддэг, бизнесийн салбаруудаа хамгийн сайн мэддэг банкны захирал болно гэж анх Хас банкнаас гарч ирсэн байхгүй. Тэгээд гадаад худалдааны одоо Манис компаниг сонгож орчихсон. Тэгээд мундаг мэрэгчлэн болоод санхүүгийн салбартаа буцаж орж ирнэ үү. А гэхдээ ингээд яг 10 жилийн зарцуулсны дараа бол нөгөө цаг хугацаа, цаг үе манал өөр шал өөр болцсон. За тэгээд одоо финтек гэдэг зүйл гараад ирсэн. Тэ яг тухайд бол одоо Lendman нэг нэлен бас ингээд яг нь финтекийн чиглэлээр бол финтекинг үү гэдэг. Гэтэ миний яг хараа ойлголтоор болохоор гар утсан дээр суурилсан санхүүгийн үйлчлэгээ. Үгүй үгүй. Энд чи бүр аюу одоо нэг технологи дээр суурилсан санхүүгийн үйлчлэгээ байхгүй. Одоо нөгөө технологиор дамжуулаад одоо чи тэр хиймэл оюун ухаан тий. Энэ бол өөрө технологи дээр суурилсан хиймэл оюун ухаан дээр суурилсан санхүүгийн үйлчлэгээ гэдэг бол өөрө технологи дээр суурилсан санхүүгийн үйлчлэгээ. Энэ нь финтек. За энэ гар утс гэдэг нь бол өөрө зүгээр л яг тэр нөгөө хурж байгаа нөгөө юу нь л байхгүй. Device одоо юм төхөрөмж тий. Тэгэл одоо компьютераар дамжуулаад. Тэн дээр бол ер нь бол нөгөө хүний хэрэглээнд хамгийн ойр байх боломжтой зүйл бол өөр гар утс болчлоо штэ. Гар утс өнөөдөр одоо өмнө нь бид нэг гэрээсээ гарахтаа төрөөвчтэй гэрийнхаа түлхүүрийг, ажлынхаа түлхүүрийг, төм бүшгийнхаа түлхүүрийг тэгээд одоо бүх юмаа л тий машиныхаа түлхүүрийг ингээд камалал яадаг гэсэн бол одоо гар утсын дотор төрөөвч байна. Гэрийнхаа юу бас гар утсаараа NFC-г нь ашиглаад голгож болж байна. Ажлынхаа хаалгыг бас одоо утсаараа төлхөрдөж болж байна. Машины бас одоо гар утсаараа бас төлхөрөөр голгодог болж байна тий. Бүх юм ингээл одоо чинь өмнө бид нэг компьютер дээр суугаад зөвхөн мэйлээ шалгах боломжтой байдаг байсан бол одоо гар утсаараа бүх юмээ хийж болж байна тий. Одоо сошиал дээр одоо юу гэдэг нь Facebook гар утсан дээр бай. Бүх юм л одоо ингээл гар утс руу шилжээл гар утс боёо энэ жижиг төрүүлжин алганд багтах зүйл төрөл орж ирээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ талаасаа бас яг нөгөө ялгаагүй нэг санхүүгийн одоо үйлчлэгээ тий энэ өөрө технологиор суурилсан санхүүгийн үйлчлэгээ тэр чигээрээ бас ингээд гар утс руу орж ирэхлээр хүмүүс шууд аа финтек гэдэг нь гар утсан дээр суурилсан санхүүгийн үйлчлэгийг хэлж байна гэж ойлгож магтгүй. Гэхдээ ер нь бол яг нөгөө бүх юм зэрэг явж байгаа учраас ер нь бол технологиор суурилсан санхүүгийн үйлчлэгээ боёо одоо та ирээдүйд ямар нэгэн санхүүгийн үйлчлэгээ авахд бүх зүйлийг хинтээ ч уулцахгүйгээр одоо юу хийж болж байна? Технологиор дамжуулаад чинь ATM ч юм уу тийм ингээд дамжуулаад мөнгө авчиж болж байна. ATM ч бас нэг одоо төхөөрөмжтэй тий. Бас л ялгааг одоо цааталт нь бол технологиор суулсан. Нэгсний одоо жоохон финтек мөн үгүй л мөн байхгүй. Тэгээд эндээсээ ингээд нөгөө мөнгө авч дээ тий. А тэгвэл одоо ингээд сүүлд бол одоо нэг хинтээ ч уулцахгүй зүгээр л өөрийнхөө дата мэдээллийг оруулаад зээлээ авч дээ тий. Амарч барьцаагүй. Тэгээд энэ нөр эргээд нөгөө миний мэдээллийн сан дээр суурилаад одоо зээлийн хэмжээ улам нэмэгдээд байгаа ч юм уу тий. Гүр ингээд над дээр гүр ингээд амдэрлийн туршийн зээлийн нэг оноо гарч ирэх нь штэ. Credit score. Тэгээд тэрнгөөрөө дамжуулаад яг ямар машин авах нь, ямар орон сууц байр авах нь бүр ингээд зүгээр байр авъя гэхэд заавал нэг зээлийн мэрэгчлэн дээр очивол ипотекийн зээлийн юу ингээд хөдөлгөөлөл 7 14 хоногийн хугацаанд ажил алдаалах ямар ч шаардлага байхгүй. Зүгээр нэг score байна. Ордлогын тодорхой. Яг өөрийнхөө одоо авч байгаа зээл гарцсан дээр байгаа бүх story юмуд, датанууд нь байна тийм. Тэгэхээр дэнгүүд тэн дээр нь суурилал тэрэн дээр а за та өнөөдөр 3 өрөө барьт үртэл байр хөдлөж авах эсвэл одоо 6 өрөө байр үртэл байр хөдлөж авах боломжтой юм байна. Та ахвал энэ дээр ингээд шүрсэн гэдэг ингээд гар усгаас бол хуруугаа эсвэл нүднийхээ юу болорыг уншууллаа тэгээд зээлээ баталгааж болно гэж байгаа байхгүй. Тэгээд тэндээс очиод төлхөөрөө аваад байранд ороор нүгэд орчоор гэх юм. Тийм болтол нь л одоо санхүүгийн үйлчлэгийг хөгжүүлнэ гэсэн үг. Энд дээр ингээд би бидээ ер нь бол подкаст ингээд дуусгахгүй танаас ингээд сонсоо суугаад байна хэлээ. Гэхдээ яг би яг төгсгөлд нь нэг зүйлийг илэрхийлэх юм бол та хөрөнгө оруулах гэж байгаа болвол удирдахчдын тухайн байгууллагын хин удирдах чиглүүлж явж байгаа тэр нь итгэхэрэг юм. Аа. Хоёулын хувьд бол өнөөдөр анх удаага уулзч байгаа. Аа. Тэгтэл би яг хоёулаа яг одоо жишээлх юм бол цаг 20 минутын хугацаанд яг ингээ ярилцаж авч байгаа. Би
жишээлбэл танд итгэх итгэл маш ихээр төрж байгаа юм л да. Нэгдүгээр жишээ нь би мэдгэхгүй зүйлсүүдэд маш ихээр авч байгаа. Дараагийнх нь миний үнэт зүйлтер тулгуурсан зүйлсүүд хамтдаа яригдаж байгаа. Аа мөн бодит мэдрэмжийг өгч чадж байгаа гэдэг утгаараа. Жишээлбэл би одоо шууд арт лайф дээр одоо апрентисм би өөрөө байнга үзэгч нь учраас одоо арт лайфын тэр их одоо мэдж байгаа шүү дээ. Яг процесс болж байгаа вэ гэдэг. Тэгэхээр тийшээ зэндээ би одоо ирээдүйдээ өөрөө хөрөнгө оруулах нь бол мэдрэмжийг тэр шийдвэрийг бол цай гаргаж чадлаа. Тэр гадлах зэрэгтээ маш их баярлаа. Тэгээ манай сонсогчд зэндээ бүр айгүй хэрэгтэй мэдээлэлүүд бол гарсан. Тэгээ миний хувьд зэндээ бүр ингэ дээ тэ. Тэрийнхээ нүрийг дүүргэтэл ингэж их мэдээллийг авч чадлаа. Танд маш их баярлалаа. За баярлалаа. Тэгээ тэр хөрөнгө оруулалтын бодлого дээр бол би жишээнд тэр 40 30 30 тэ. 33 33 33 гээд ер нь бол ингэдэг а тэрийг бол жишээ нь хүмүүс өөрсдөө бас тодорхой хэмжээгээр за би жоох өөрөөр явмаар байна ч гэдэг юм уу те болно нэлээдтэй. А миний бас нэг хэлэх гээд байгаа түрүүн ч жоох ингээд цус дуртад өнгөрсөн санаа юу гэсэн гэхээр нэгэн тал та ингээд эрсдлийг хараад ингээд тогтмол олохтой ажлыг сонгоцсон ажиллаад явж байгаа. Нэгэн тал тодорхой хувийнхаа орлогыг эрсдлийг хараад ингээд тогтмол одоо хүүтэй те хат толомжинд байршуулсан. Тэгээд ийм байхад нэгэн тал одоо ингээд тэтгэр өрөмтгийг үсгэж явж байгаа л да ингээд тодорхой хэмжээнд яагаад тэр нэг хувьцаан дээр хөрөнгө оруулалт хийхэдээ тэрэн дээр ингээд нөгөө нэг давхар эрсдлийг хараад 100 бити буудаарай гэж хэлэх гээд байхгүй юу? Айл болох нөгөө 5 жил 10 жилийн дараа айл болох нөгөө байгаа онох их чэгээд айл болох юм нөгөө цөөхөн хувьцаан дээр үсгэх юм бол илүү өндөр өгөөжтэй байх тэр боломж нэг хэрэгтэй. Ер нь бол тэр нэг 3-аас 6 яхаа нөгөө нэг 33% ч нэг 3 тавааж болоод байна шүү дээ. 6 тавааж болоод байна. Тэгэхэд нэг 3 асуу гэж хэлээд байгаа шүү. Багтаа 3 ихтэй нэг 6 байх тал болно. Аа тэгээд манайхаа яг ингэдэг нэг алдаа. Хугацааны хувьд хооронд нь хайлаад байдаг. Жишээ нь нэгэн тал чи дунд хугацааны хөрөнгө оруулалт хийгээд одоо 5-аас 15 жил би нөгөө энийг 7 жил ингээд хөдөлгөхгүй гэдэг ингээд бодлого гаргацсан л бол тэр 7 жилийн хугацаанд чинь ингээл хувьцаа ингээл унаал өсөөл одоо юу гэдэг нь COVID-19-оос болоод ингээл уналт тэгээл өсөлттэй ингээл савлгаа зөндөө явна. Тэгэнгүүт л өө эн чин за эсвэл нөгөө нэг жилийн нэг 5% өсдөг ч юм уу тэний хувьцаа. Тэгэнгүүт л өө энэ та нарэ юу юм бэ? Алихтаа өсчихгүй би энэ чин ингээд банкнд хадгалсан байсан бол одоо юу гэдэг чин 10% өссөн байгаа шьд. Гэтэл чин 5% өсчлөө. Би нэг болилоо буцаагаад банкнд хадгалаа гэ. Тэг алтчихдаг байх. Тэгээд тав тэгээд нөгөө төгс жилчэнгүүд нөгөө 5% өсчихсэн одоо юу гэдэг нэг жилийн дотор 100% өсчдөг ч юм уу. Гэх мэт л нэхлэр энэ дээр яг нэг тодорхой нэгэн тал бүр ингээд 5-аас 15 жил хамгийн багадаа 5 жил тэр мөнгийг ер нь байх өөрөөсөө гаргаа хувьцаа авсан л бол тийм зөрөл тийм байхгүй л гэдэг ойлгочих хэрэгтэй байна шүү. Тийм байхгүй л гэдэг ойлгочих хэрэгтэй. Аа тэгээд өсчих жоохт нь ч гэсэн ер нь бол бас яг тэр бодлогоо барьцсан зүгээр. Ягаад тэгэхээр нөгөө түрүү хэлсэн шүү дээ нөгөө 500 сая төгрөгийг 5 сая болчихлаэр хүн гэд зарах гад байдгаа. Ягаад тэгэхээр яг ха түрүүн би нэг илүү ахуун хэрэгцээ тал дээр нь хэлсэн. Нөгөө ер нь тулгамдах тулгамдах юм дээр л дээ. Аа нөгөө талаасаа бас хүний нэг ханддаг юм нь байдаг учраас оо би ч амар хөрөнгө оруулагч юм биш үү те. Би ч амар ингээд нэг хөрөнгөний зах зээл дээр мундаг тоологч болчлаа те. Одоо яста яг ингэж үзэж байгаа. Яг дараагийн одоо юу гэдгийг 2 жил яг энэ хувь цааш шиг өсөх. Энийгээ зараад тэгээд энийг авчи. Энэ ус яг одоо энэний өсгөөлж нь болсон гэдэг ч юм уу те. Тэгээд айгүй гоо ингэ өсөө явж байгаа хувьцаага дунд нь зараад өөр хувьцаа руу шилжүүлээд тэгээд нөгөөх нь агитл нөгөөх нь нөгөөхөөсөө бүр урт өндөрсөлтийг явчиж байгаа хэрэг. Тэгээд гэтэл нөгөө шилжсэн нөгөө байх байдагтай байдаг ч юм уу те. Тэгэхээр тэр талаасаа айгүй сайн нөгөө хөрөнгө оруулалтын нөгөө одоо бодлого тактикч гэдэг юм уу те. Тэрийг айгүй сайн гаргаараа. Тэгээд хүмүүс аягүйх төр хөрөнгөний зах зээл дээр тоглох тий тэр арилжаа энэ гэж ярьж байдаг. Энэ бол өөрөө тоглоом биш. Энэ бол өөр арталт нь том компани үйл ажиллагаа явж байдаг. Хүний амьдрал явж байдаг. Жинхэнэ мөнгө явж байдаг. Энэ бол яг хөрөнгө оруулалт. Энэ бол ингээд ашиг өгөөж. Тэгээд одоо нэвтрүүлгийн сүүлд хэлэхэд та бүхэн өнгөрсөн 30 жилийн хугацаанд одоо бид нар ч ингээд чөлөөт зах зээл дээр гараад ирсэн бодит 30 жилийн түүх байна. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд Монгол улсаас төрсэн хамгийн том хөрөнгөтнүүд баян хүмүүс юунд хөрөнгө оруулалт хийсэн байна гэдгийг харах хэрэгтэй.
За яг хөө тэр хууль бус одоо юу гэдгийг хулгай хийсэн авиргал авсан энэ би бол одоо мэдхгүй те тэр одоо. А яг бизнесийн салбараасаа ч юм уу те эсвэл ингээд нөгөө ингэ хийж байгаа. А энэ дотор чинь ингээд нөгөө би банкнд мөнгө хадгалсаар байгаа тэр үнтэн болчлоо гэсэн юм ерөөсөй байдгүй байхгүй. Тэ? А тэтгэврийн сандаа хөрөнгөлөлт үүсгээд одоо Монгол улсад бол тийм юм байхгүй. Тэр үнтэн болцсон. А гадаад бол зөндөө. Яг тэр юм одоо саятан болчлоо те долларын саятан болчлоо гэдэг ингээд тэтгэврийн хөрөнгөлөлт ингээд саятан болоод гарч идэг. Тийм ус зөндөө. Тэгэхээр өнгөрсөн 30 жилийн хугацаанд Монгол улсад яг официан дээр яг хөрөнгөд хөрөнгө оруулалт, бизнест хөрөнгө оруулалт хийсэн улсууд хамгийн их хөрөнгөтэй байна. А гэхдээ энэ бизнесэд хөрөнгө оруулалт хийсэн, энэ бизнес хийсэн улсууд, бизнесийн эзлүүд чинь өөрөө энийг бас тэр хөрөнгийг бий болгох гэж бас банкнаас зээл аваад ингээл зөндөө ажил болж иж бий болгож байгаа шүү дээ. А гэтэл нөгөө талаас энэ чинь нөгөө нэг тэтгэврийн сан ч юм уу энэ чинь аюу тум хөрөнгө оруулалт. Магадгүй тэр нь хувьцаа гаргаад тэр чинь хувьцаа яах гэж гаргаж ийн гэхлээр нэг шинэ таник төхөөрөмж худалдаж аваад үйлдвэрлэлийн хүчин чадлыг нэмэгдүүлэх гэж байна шүү дээ. Тэгэнгүүт тэрийг заавал арилжааны банкнаас хүүтэй зээл аваад одоо 2-3 жилийн дараа нөгөө ашигт ажиллагаа хугарлын цэгтээ хөрөх тийм төсөл дээр арилжааны банкны одоо юу гэдэг нь 20%-ийн 30%-ийн хүүтэй зээл авах чигээр айгүй том зардал байхгүй. Эргээд нөгөө нэг үйлдвэрлсэн бүтээгдэхүүн дээр чинь тэр нөгөө банкны хүүний зардал суугаад байна. Тэгээ эргээд нөгөө нэг зарж байгаа бүтээгдэхүүн чинь нөгөө хараа зах зээлтэй гараад өрсөлдөх чадвар нь өөрө бага байгаад байна гэсэн үг шүү дээ. Аа тэгээд нөгөө хугарлын цэг рүүгээ очих хугацаа нь улам хойшилдаг юм. А гэтэл тэрийг зүгээр л нэг компанийн тодорхой хувийг хувьцаа гаргаад тэрд таних төхөөрөмжөө ямар ч хүүгүй хугацаагүй авчраад тэ. Тэгээд тэр нөгөө үйлдвэрлэлээ өргөч хоёр дахин өргөжүүлээд нөгөө бүтээгдэхүүнээ гаргаад ямар ч хүүгийн зардалгүй тэ. Ямар ч зээлийн эргэн төрөлтийн дарамтгүй шүү дээ тэр чинь. Тэгээд тэ нэг 10% дээр нэм 20% дээр нь одоо хитэн хүмүүс ингэ хөрөнгө оруулалт хийгээд ороод ир гэлдэ. Хувьцааны зах хөрөнгөний зах зээл дээр одоо жишээ нь энэ дээр маш тод жишээ гэх юм бол манай төвн шууд байна тэ. Одоо энэ монс хүнс байна. Сая сүүл бүгд IPO гаргасан. Тий IPO гаргаад тэр яаж юм гэхээр ямар ч хүүгийн зардалгүй, ямар ч хугацаагүй. Аа гэхдээ асар олон хүмүүс тэр компани хувьцааг очоод худалдаа авчиж байгаа. Боёо тэр хөрөнгө оруулалт хийчих. За тэнгуү тэр босгосон хөрөнгөөрөө одоо монс хүнс бол ингээд маш том шингэн хүнсний тийм үйлдвэр байгуулчих. Тэгээд энэс гарч ирж байгаа бүтээгдэхүүн болгон тэрнээс компани үйлдвэрлэж байгаа ашиг болгон эргээд тэр компани тэр хувьцааг авсан хүнд ноогдлоо ашиг болгож чинь. Аа нөгөө талаас тэр компани үнэлгээ өсөн шүү дээ. Үнэлгээ яагаад өсдгөө гэхээр тэр компани борлуулалт өсөн шүү дээ. Тэр чинь яг өмнөхдөг ижлэхэн хэмжээний дахиад нэг том үйлдвэр төрөнг оролт хийж эхлэхээр чинь тэр чинь борлуулалтын дараа яж 2 өсөн тэ. Боёо нэг 2 дахь илүү үйлдвэрлэх хүчин чадал нэмэгдчихэж байгаа. Зөв. Тэгээд тэр нөгөө нэг хувьцааны үнэлгээ чинь борлуулалтын орлогоо дагаад ашигаа дагаад өсөд буюу тэр их борлуулаад байгаа их ашиг болоод байгаа хувьцааны чинь эрэлт хэрэгцээ нэмэгдэнэ гэж тэ. Одоо за 100 төгрөгөөр ингээд нэг хувьцаа авцсан байсан чинь нөгөөх нь яг нэг 100 төгрөгийн юм зардаг компани байлаа гэж бодъё л та. Гэтэл нөгөөх нь бүр ингээд амар олон хүн авсаар хагаад нэг 3 хүн 100 төгрөгөөр авъя гэдэг юм бол сүултээ тэр чинь 100 төгрөгийн чинь за 120 гэж хэлсэнд нь та гурийн тэр нь чинь нөглөө гэдэг юм бол 320 гэх юм бол тэгвэл 140 гэж явна шүү дээ тийм биз. Одоо адил хүнтэйгээ л зархаалаад байна шүү дээ. Тэр хэмжээгээр ингээд нөгөө компани үнэлгээч нэмэгдчихээд ашиг орлого нэмэгдчихээд тэнгүүд тэр хувьцааг худалдаж авсан үний чинь нөгөө авсан эхний үн нь өөрөө тэрийгээ дагаад өсөд идэх байна. Чинь хөрөнгө оруулалт. Маш их баярлаа. Тэгээд цагаан толгой боллоо. Тэ бид нэр чинь яаж хийдэг лээ? Яг түүнтэй л ижилхэн. Яг ямар ч мэдлэгтгүй байсан. Одоо гол төлөөлөл нь одоо би өөрөө л байна л да. Тэгэхээр яг надад болохоор маш их юм оюуны хорыг боолгосон тийм дугаар байж чадлаа. Та маш их баярлаа. Тэгээд яг энэ дугаар цацагдсан гот манай сонсогчдоодсэн дэ санал хийх хүсэлт хэр орж ирэх юм бол дараа муу айдал асуултуудаа илүү дэлгэрэнгүй болгоод таныг бол бас өрхийг бол хүсэж байгаа шүү. Би бол дахин бүр ингэж яг ярилцахыг бол илүүтэйгэр хүсэж байна. За баярлалаа. Цаг зав боломжтой байвал дахин таныг энэ зарчныхоо амьдралд бол харахыг хүсэж байна. Тэг юм. А миний хувьд ч гэсэн боломжтой. Тэгээд би аль болох ингээд залуучуудтай цаг гаргаад дээр ингээд өөртөө өөрийнхөө мэдээж сурсан зүйлийг те аль холон үнтэй хуваалцах дуртай. Одоо мөнгө олох аргыг жишээ нь ингээд хүмүүс ингээд одоо бусдаага хуваалцах гэсэн те.
Миний өвч гэсэн бас тэр дээр айгүй дуртай. Одоо миний одоо ментор гэж яваад байдаг одоо нар санхүү нэгдлийн захирал гавыг захирч гэсэн те ингээл сүүлийн үед одоо ингээл биткойн гэдэг зүйлийг ингээд аах тэр чинь хэдэн онд 14 15 онд л энэ юу нэг юм болоод байна ингээд ингээл явдаг л өс те. Тэгээд тухайн үед бол ингээл нэг 700 төгрөг гээл чи миний хувьд одоо яг тэр одоо нөгөө өсөлтийг те яг гэдэг тэр ингээд судалж үзээл энэ жоох эрсдэлтэй байна энэ хүмүүс те хөөсрөл үсээд байгаа гэж байна. Тийм хөөс яачих үдэ гээл бодчихсан ч гэсэн нөгөө аяг цэгэрлээ бол энийг бид нэр хуваалцах хэрэгтэй гээл те. Яг тэнтэй айлах одоо миний хувьд одоо чинь тэр өөрийнхөө мэдлийг тэгэл бусдаар хуваалцах л хэрэгтэй. Тэгээ на өнгөө илэрхэн өсөх үдэ хүн та төрүн хэлсэнтэй нэг 100 буудах чинь яг тэр өндгийг ингээд олон сагсанд хийгээл эрсэлдэг юм тергээд гэхдээ яг олон сагсанд хийх юм бол тэр 100 өндгч хийжээч нөгөө олон үрчэхгүй байхгүй яхаа эрсэлдэг байх гэхдээ чи нэг үржилт нь бол байхгүй тэгэхээр нөгөө илүү тийм нөгөө хөнгөттэй хүмүүсийн одоо хөрөнгө оруулалтын бодлогын тэр нөлөөөр шал өөрлөлдөг юм байна л да. Тэгээ чи аль болох оновчтой л бодохын төлөө л явах хэрэгтэй. Тэгээ чи ямар ч нэгэн оновчтой 6 бодчих юм бол тэр 94% хоосон сумыг чи хэмжин штэ тэ 94 өндгийг хэмжин штэ нэг 6 сагсан дэчих юм бол тэр талаас аль болох илүү оновчтой байх хэвээр гэдэг тэр бодлогоор гоё явах хэвээр. Окей, маш их баярлаа. Тэгээд энэ удаагийнхаа дугаарыг бол